За сайн бацхан уу? Та бүхний энэ оройн ямрын гэрий. За сүүлийн үед чинь хэд хэдэн удаа та бүхэнтэйгээ ярилцсан гिचгэд бас зав заа гарахгүй ингээд нэлээ яваад байна. За тэгээ тэрэндээ бас хөлцөл ирэх юм зүйтэй баха. За тэгээд өнөөдөр ямар ч байсан их олон зүйл ярилгүй тэгээ та бүхэнтэйгээ ярилцаад та бүхний асуултанд бас хариулаад санаа бодлоо нэг 2-3 зүйл дээр манай багийн зүгээс багаа төлөөлөд ганц хоёр зүйлүүдийг хэлье гэж ингэж бодлоо. За тэгээ өнөөдрийн ярилцлагын маань сэдэв бол COVID-19 Delta variant ба эдийн засаг гэсэн ийм сэдвээр ярилцъя гэж бодж байна. За энэ ерөнхий сэдвийн хүрээнд та бүхэндээ манай Өнөөсөнгийн эрдэмтдийн багаас хийж байгаа үйл ажиллагааны одоо судалгаа шинжилгээ энэ тал дээр 2-3 одоо зүйлийг бас апдейт өгнө гэж ярьдаг да. Цаг үеийн одоо хамгийн сүүлийн мэдээллүүдийг өгөх нь зүйтэй байхаа гэж ингэж бодож байна. За нэгдүгээрт нь манай судалгаанд хамрагдсан бүх хүмүүсийн хариу Стэнфордын их сургууль, Колумбигийн их сургуулиудаас ирсэн байгаа. За бид цахим байдлаар хүргэх гээд бас ирсэн хариунуудыг одоо ингээд нөгөө тайлбарлах хэрэгцээтэй. За энийг тайлбарлаад хүнд ойлгохоор болгоод ингээд явуулах санаатай ажиллаж байна. Энэ 7 өнөртөө багтаад хүн болгонд хүрнэ гэсэн ийм зорилготой ажиллаж байгаа. За тэгээ энэ 7 өнөртөө 5 өнөртөө хүнд хүргэчих байхаа гэж ингэж бодож байна. За нэгдүгээр зүйл. Хоёрдугаар зүйл манай сангийн шугамар Америкийн нэгдсэн улсын Salesforce Corporate Fan Defense Advisory гэж хоёр байгууллагатай нийлээд 1.5 тэрбум төгрөг орчмын үнэтэй одоо энгийн хэрэгсэл халдвараас хамгаалах хэрэгсэлтэй бэли сайн чанарын PPF2 төрлийн маск, за мөн нэг хэрэглэгээний маск, за тэгээ халаад гэсэн ийм зүйлүүдийг Мятын онгоцыг Бээжин лөө нисгээд авчирсан байгаа. За тэрэн дээр манай сангийн багийнхан Монгол улсын бүх сумдуудад, бүх сумдын эмнэлгүүд, аймгийн нэгдсэн эмнэлэг, дүүргийн нэгдсэн эмнэлэг, өрхөөр үлмдийн төв эмнэлгүүд 1, 2, 3, халдварт, хавдар, төмөр зам, цэрэг гимлэг, тусгай албаны эмнэлгүүд ингээд бүх байгууллагуудад тарах үйл ажиллагааг амжилттай зохион байгуулад ерөнхийдөө дуусч байна. За бид илүү өдөртөө энэ танд очиж зураг авахулж одоо туу зэнтэр бол хайчилсангүй. Дуудаад нөгөөд одоо ганцхан аймаг, Дорнод аймаг маргааш авахар ингэж явах шиг байна. Тэгээд аль болох эрүүл мэндийн салбарын бүх ажилтнуудад тэгш хуваарлах ийм зарчим барьсан. За би тэгээ яах вэ? Бас нэг аахаа нутаг өөрийнхөө төрсөн нутаг энтэрт бол нэг арай ихүү хуваарлах тийм ари хаалга бол хэрэгэлсэн байгаа. Тэгээ ганц хоёр сум дээр өөрийнхөө очисон бас нэг очиж яг ингэж газар дээр танилцсан сумдуудад бас арай нэг одоо нэг их юм шттэ тэр нь тэгээд. За тэгээ ер нь бол аль болох бүгдөөр ингэ тэгш чигэд хуваарлах ийм зүйлүүдийг хийсэн байгаа. Тэгээд энэ бүх мэдээллүүдийг бид нар олон нийтэд ил тод тавина. Эхний хоёр аймгийн мэдээллийг бол тавьсан байгаа. Гэхдээ одоо бүгдөөрнгийн дуусгаж байгаад ингээд тавина гэдэг. Та манайхан бүх тоошрхэг нэмэр нь бэлтчихсэн янз бүрийн мэдээллүүдийг бэлтчихсэн байгаа. Гэхдээ энэнийг нь бас албан тоотоор аймгийнхан засаг дарга, сумынхан засаг дарга, эрүүл мэндийн төв, аймгийн эрүүл мэндийн газрууд нь бол бүгдөө нэгдсэн журмаар авсан. Гэхдээ тус тусд нь ингэж сум сумаар нь багцлаад хуваарлаад маш их хэмжээний ажил боллоо. Улаанбаатар хотын одоо Улаанбаатар хотод байгаа эмнэлгүүд бол бүгдөө ингээд одоо өцөгдөр өнөөдөр хоёр ингээд аваад дуусч байна. За зарим эмнэлгүүдээс талархлын одоо баярлалаа гэсэн
Өдөр төв чиглэлийн үндэсний төвөөс талархлын юу өгсөн байлаа манай багийнханд. Өргөө амарчих газраас өнөөдөр өглөө мэйлэр баярлаа гэсэн талархлын зурагс орж ирж байлаа ингээд. За тэр ажил нэг иймэрхүү байдалтай яваад дуусч байна. Тэгээд та бүхэндээ энэ талаар яг ямар сумдуудад ямар хэдий хэмжээний өгөгдөв. За нэг аймагт бол оролцоогоор нэг чинь машин ачаа болдгийм байна. Тэгвэл нэг цинкэр машинод байдаг да. Нэг үгдүүлээ таны чинь солонгосын бонго үлээ үгдүүлээ. Портер гэдэг юм байна л да. Тэг. Зарим томхон олон сумуудтай аймагуд бол багтдаг юм байна. Цөөхөн сумтай бол ингэдэг нэг тийм портер ачаа болдгийм юм байна. За имлгүүд ерөнхийдөө бас олон хүн эрүүлэндийн салбарын эмч мэрэгчлэгчнүүд олонтой учраас бас нэлээ их хэмжээний ачаа болдгийм юм байна. Одоо хоёр төрөний тэргээр ачаа ч юм уу нэмэрхүү зүйл болдгийм байна. Тэгээд ер нь бол дунджаар нэг сарын хэрэглэгийг юм бид тусламжаар ингээд өгөөд дуусч байна. За. За бидний зүгээс та бүхэнд судалгааны чиглэлээр бол судалгааны ажлууд маань Стэнфордын сургуультай, Колумбигийн сургуультай хийсэн судалгааны ажлууд маань хоёулаа ерөнхийдөө бол эхний судалгааны ажлууд дууссан. Судалгааны үр дүнгууд шинжилгээний одоо манускрипт гэж ярддаг, өгүүлэлэг paper гэж англи дээр хэлдэг ийм зүйл болж бичигддүүсаад сэтгүүлүүдэд одоо шинжилгээний сэтгүүлүүдэд submit хийгдсэн байж байгаа. Submit хийгээд нь одоо хэвлүүлэхээр өгч байгаа. За ингээ хоёулаа одоо peer review буюу бусад эрдэмтэн хүмүүс шалгаад одоо хэвлүүлэх боломжтой боломжгүй гэдгийг үзээд ингээд хэвлүүлэх юм болдог. За тэгэхээр тэр одоо шалгалт буюу review буюу under review гэж ярьдаг юм да. Англиар бол ийм зүйл нь ингээд явж байна. За тэгэхээр удахгүй одоо хэвлэгдээд гарах болов уу гэж ингэж найдаж байна. За preprint байдлаар хэвлэгдэхээс өмнө archive гэж одоо сүлжээд бол их уулна. Хуучин бол зөвхөн физик математикийн физикийн шинжилгээнд байдаг байсан бол одоо ерөөсө бүх төрлийн шинжилгээнууд ийм preprint гэж хэвлэгдэхээс өмнөх байдлаар гардаг болсон. За энэ одоо олон улсын ийм мэдээллийн сангуудад бол орж байгаа. Колумбигийн их сургуультай хамтарсан нь бол одоо гарчсан байж байгаа. Стэнфордын их сургуультай хамтарсан нь бол одоо удахгүй тун удахгүй бас гарчна. За. За энэ судалгааны үндсэн дээр тэгээд судалгааны үр дүнгуудыг та бүхэн магадгүй сануулгад хэлэхэд юу юу гарсан гэхээр 6 сарын сүүлийн одоо давлгаа бол нөгөө Англи Кентт анх оншлогдсон Alpha variant-ийн давлгаа байсан. За тэгээд 7 сарын тэгтээ зэрэг ерөнхийдөө тэр бол Delta enter байгаагүй Alpha variant байсан. SARS-CoV-2-ийн 2-ийн. За 7 сарын эхний байдлаар Монгол улсад Delta variant-ийн хувьбарлалын ойролцоогоор 5% байсан. За энэ нь сая нөгөө Японоос явсан Японд алдагд түвшин сэтгэлийн үндэсний төвөөс 12-нд 7 сарын 16-нд явуулсан дэж сая одоо 8 сарын дундуур сарын дараа бидний тэр 7 сарын дундуур мэдээлсэн батлагдаад одоо 5.2 орчим хувьтай байна гэж батлагдаж гарч ирсэнийг та бүхэн сонссон байх. Тэгэхээр шинжилхүүн бол шинжилхүүн л байдаг. Тэр нь Америкт хин үү, Японд хин үү, Монголд хин үү хамаагүй. Үр дүн зөв хийж байгаа тохиолдолд яг л явцад таардаг. Тэгээд тэр бол 5 орчим хувьтай байсан. Одоо бол Делтагийн тархалт маш хурдтай өсөж байна. Баялгийн аймагт бол оролцоогоор 20 дэжээс ирүүлснээс 17-д нь одоо жишээлхэд Delta variant илэрсэн байгааг multiplex PCR гэж хөсөвтөөр хийсэн ийм тоонууд гарч ирж байна. Оролцоогоор 80 орчим хувьтай гэсэн үг. За бид бас баялгийн аймагаас өчигдөр дэж хүлээж авсан байж байгаа. Энийг яг генетикийн дарааллын тодорхойлоод Америкийн CDC-тэй хамтарсан энэ зүйл тоонуудахгүй явах гэж байна. Завхан ховд аймагуудад бас Delta variant одоо лерчмтэй тарж байна. Улаанбаатар хотод хөсөөтэйс гаргаж байгаа 5 баримтаар одоо multiplex PCR гэж энэгээр бол оролцоогоор 30 орчим хүнтэй байх шиг байна. За тэгэхээр тун удахгүй Delta-гийн давлгаа одоо нэлээд цунами шиг юм ирнэ.
За тэгээ энэ бол нэлээ санаа зовоож байна. Тэмч учраас бид өнөөдрийнхөө ярилцлагыг Delta variant ба эдийн засаг гэж нэрлсэн ийм учиртай. За тэгээд нэмээд нэг судалгааны үр дүнгуудыг үнэлээд хэлэхэд Sinopharm-ийн 2 одоо тун вакцин хийлгэсэн хүмүүсийн хувьд сармжуулах эсрэг бийдгүй юу? Одоо Delta variant-ийн эсрэг халдвар авахгүй байх боломжтой бай. Одоо тэрнийг харуулж байгаа. Энэ сармжуулах эсрэг бийд бол ерөөсөй байхгүй байна гэсэн ийм үр дүн гарч ирсэн. Энэ хүмүүсийн 100%. За энэ юу гэсэн үг хэр зэрэг Delta variant-ийн халдварыг бол одоо Sinopharm-ийн 2 тун вакцин хийлгэсэн хүмүүс бол авнаа. Sputnik-ийн авна. 100% авах нам гэсэн үг. Ямар нэгэн байдлаар л одоо халдвартай хүнтэй ойрхон байх, халдвартай хүний хавтал болох тодорхойлоход бол авах магадлал нь маш өндөр гэсэн үг. Sputnik-ийн 2 тун хийлгэсэн хүмүүсийн 92% нь одоо байхгүй байгаа. За тийм болох төр зэрэг ерөнхийдөө Sputnik-ийн 2 тун вакцинтай хүмүүсийн ихэнх нь одоо халдвар 92% нь халдвар авах боломжтой гэсэн. За энэ тоо Pfizer болоод AstraZeneca-гийн хувьд бол нэг 70% руу болж ирж байгаа. За тэгэхээр Pfizer-ийг ч юм уу Pfizer AstraZeneca хоёрыг бол нэлээд сайн вакцин гэж тооцоод байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг ер нь Delta variant гэдэг бол бас одоо нэлээд төвхтэй болсон. Одоо үнэхээр судалтай вариант гэдэг нь ч яаж тодорхой болж байгаа юм. Тэгэхээр тийм ч учраас одоо Pfizer-ийн вакцин маш их хийгдсэн. Израиль улсад одоо халдварын тохиолдол маш хурдтай өсөд сая хүнд 1800 гаруй хүн одоо халдвар авчихсан шүү дээ. Тэгэхээр энэ чинь бол асуудал одоо их хэцүү төвхтэй болсон байгааг харуулж байна. За тэгээ энэ судалгааны үндсэн дээр бид нөгөө нэмэлт вакцинжуултын тунгийн судалгааг хийх гэдэг 7 сарын одоо дундаас хойш энэ зүйлийг одоо тэрнээс ч өмнө ярьсан л да. Гэтэ 7 сарын 27-наас хойш уул нь бол 27-нд эрүүл мэндийн сайд Сережийн их болттой уулзаад уул нь одоо тохироотглоо гэж бодсон. Тэгээд тэрнээс хойш бол 22 хоног одоо ингээд гацаатай байж байна. За бидний хувьд бол энэ дээр манай эрдэмтдийн багийн хувьд бол судалгааны протоколыг ерөнхийдөө бичээд өнөө маргаашгүй Англи Монгол дээр 160 гаруй хуудас материал болж байна. За энийг дуусгаад тэгээд эрүүл мэндийн яам, улсын онцгой комисс, халдвар төвчин судлын үндэсний төвд бол хүлээл гэж өгнө. За тэгээд төр энийг хийх хийхгүйгээ шийднэ зээ гэдгээ бид нар бол албаасаа хилцсэн байгаа. За тэгэхээр зэрэг тийм зүйлийг бол хийнэ гэж бодож байна. Эрдэмтэн бидний хувьд бол бид нар чадах бүхнээ хийлээ. Судалгааг нь гаргаад өглөө 7 сарын дундуур одоо айлгуулах цаг очихын тулд хамгийн хурднаараа хийгээд нөхцөл байдал юм байна шүү. Delta variant газар дээр ороод ирсэн байна. Alpha variant-ийн давлгаа байсан байна. Вакцинжуултын одоо дөрвөн вакцинд чинь ийм ийм үр дүнтэй байна. За одоо нэмэлт вакцинжуултын асуудлуудыг ийм ийм судалгаа хийх хэрэгтэй гэдгийг гаргаад хэлээд өглөө. Чадхад хараа бид одоо халдвар хамгаалах хэрэгсэл энтрийг оруулж ирээд улс орондоо тарааж байна. За тэгээд энэг нь олон улс эрдэмтдтэй хамтраад ингээд хийж байгаа. За ерөнхийдөө бол нэг иймэрхүү одоо нөхцөл байдал сүүлийн үеийн бидний хийж байгаа манай багийн хийж байгаа ажлын хүрээнд бол нэг ийм мэдээллүүдтэй байна. За тэгээ би 3 асуултанд одоо хариулъя гэж ингэж бодсон төлөвлөсөн байгаа. За тэгэхээр нэгдүгээр асуулт бол нэмэлт вакцинжуулт бидний Delta variant-ийн давлгаанаас аврах уу гэсэн асуулт байна. За энийг бол тав хүн бүгдөө асууж байгаа. За тэгээ өнөөдөр тав хүн бас сонссон байх эрүүл мэндийн сайд Сережийн их болтын тушаалаар AstraZeneca-гийн вакцины одоо 3 дахь тунг одоо хариу арга хэмжээний буюу улаан шугамд ажиллаж байгаа хүмүүстэй хийх ийм шийдвэр гараад хийж эхэлсэн гэдгийг. За тэгэхээр нэмэлт вакцинжуултын хувьд эднэрт одоохондоо бол нэмэлт вакцинжуулт хийгээд бүх асуудал шийдэгдэл бүгдөө одоо ингээд хэвийн зүйлд орно гэсэн хүлээлт бол эрдэмтдийн бидний хувьд бол ерөөсөө огт алга огт байхгүй байна. Тэгэхээр
халдвараас бол халдвар авах бол боломжтой. Одоо би өөрийнхөө жишээлхэд та бүхэнд Америкийн цус Pfizer-ийн 2 тун хийлгсэн сармжуулах эсрэг биедийг над дээр ингээд хийгээд үзэх төр шилхэд надад сармжуулах эсрэг биед байхгүй байна. Тэгэхээр юу гэсэн үг вөхөр би халдвар авах эрсдэлтэй гэсэн үг. Аа гэхдээ хүчний хүндрэл нас баралтаас хамгаалах нь бол ойлгомжтой. Тэр бол байгаа. Аа тийм болох дээр зэрэг ерөөхдөө бол нэмэлт вакцины жуултыг хийнгүүт л одоо халдвараас хамгаалаад тэр бол бас хүлээх тийм хүлээлт бол байгаад хэрэггүй. За AstraZeneca-гийн вакцина 3 дахь тун одоо хийж байгаа бол энэ хол сайдын одоо энэ шийдвэр тушаал бол бас тийм оптималны одоо шийдвэр бол бас биш байна. А ерөөхдөө одоо байж байгаа шинжилгээний үүднүүдийг харах юм бол AstraZeneca-гийн 2 вакциныг тунтаа хүмүүстээр Pfizer-ийн мэдээллийн харанхийн вакциныг нэмж хийхэд бол илүү сайн үүднүүдтэй байгаа. А тэгээд залуу эмэгтэйчүүдээр бол сөрөг нөлөө гарах магадлал нь өндөр, арай өндөр. Одоо багалдаа маш бага гэхтээ харьцангуй одоо шилхэд мэдээллийн харанхийн Pfizer-ийн вакциныг хийснээр харьцангуй өндөр учраас хэрвээ одоо манай багийн эрдэмтэд юм уу хин нэг нь одоо манай багаас хүмүүс эрүүл мэндийн сайд байсан бол бид юу хийх байсан гэхээр Pfizer-ийн одоо вакциныг бол AstraZeneca-гийн 2 тунтаа эрүүл мэндийн салбарынхандаа хийгээд хүчний байгууллагууд одоо залуучууд голцоо байдаг байгууллагуудаа бол AstraZeneca-гийнхаа 3 дахь тунг AstraZeneca хийлгэсэн хүмүүст бол 3 дахь тунг нь хийх ийм шийдвэр гарах байлаа. За тэгээд одоо та бүхний бас хамгийн их одоо асууж сонирхож байгаа бодож байгаа асуулт бол Sinopharm-ийн 2 тун хийлгэсэн, Sinopharm-ийн 1 тун хийлгэсэн, эсвэл Sputnik-ийн 2 тун хийлгэсэн хүмүүст яах вэ гэдэг энэ асуулт байна. За тэгэхээр энэ дээр бол биднэрт байж байгаа одоо вакцинадаас AstraZeneca-гийн 40 орчим мянган тун байгаа. За Pfizer-ийн бол 900 орчим мянган тун Монгол улсад орж ирсэн байна. За тэрнээс мэдээж хүүхдүүдэд бид нар ч нэлээ хийчихсэн. За өнөөдөр 100 гаруй мянган тун орж ирж байгаа шиг байна. Ингээ 900 бараг сая тун болчихж байгаа шүү дээ. 990 орчим мянган тун ч байна. Тэгэхээр энэ Pfizer-ийн тунгуудаа бол одоо Sinopharm-ийн 2 тунтай хүмүүстээр хийхээр одоо бол энэ дээр яг одоо гаргаад төвлөрчихсэн судалгааны ажил сөргүр даавар нь юм байна, ингэж ин тэгж ин гэсэн зүйл дэлхийд хэвлэгдсэн зүйл одоохондоо байхгүй. Арабын нэгдсэн Эмират, Бахрейн зэрэг улсууд бол хийсэн. Гэхдээ энийхээ үр дүн мэдээлдэг нэг хаалттай улсууд учраас. Аа тэгээд энэ дээр яг сөрөг нөлөө бас янз янз юм гарч ирэх магадлал эрсдэл өндөртэй. За тийм учраас бид энэ нөгөө нэмэлт вакцины жуултын тунгийн судалгааг хийх хэрэгтэй байна гэд одоо шахаад байгаа нь ийм учиртай. Тэгээ харамсалтай нь бид ингээд одоо бол хугацааны хувьд оройтчихж байна л доо. Одоо 22 хоног гацаад энийг одоо маргааш эхэлдгүүл юм болов уу. Тэгээ маргааш эхлэх ямар ч үндэс байхгүй, баг байгуулагдаагүй байж байгаа. Бид протоколоо дөнгөж бичиж дуусч байна. Манай баг ганцаараа зүтгэж яваад. За тэгээд миний үр дүн бас одоо 22 хоног гацаад болоогүй юм бол бид нар одоо болно гэж өгт бодохгүй байна. Бодтойгоор бодоход. За тийм болох төв зэрэг энэ дээр одоо ямар нэгэн байдлаар лайгу болов тэр харахгүй бол хийх юм гарах гад байна л да. Тэгээ энэ бол тийм сайн зүйл бол огт биш. Огт биш. За нэг ийм асуудалтай. За тэгээд бидний хувьд нэг 50 орчим хүн ингээд өөрсдөө эрсдлээ үүрээд хийлгэсэн хүмүүсийн дээж цугласан байгаа. За нөгөө Колумбигийн эксрүүл рүү бид нэг 200 дээж явуулна гэсэн ийм нэг анх 9 орны зөвшөөрөл авах та тэгсэн. Тэг 200 дээж явуулаад үр дүнгээ гаргаж аваад одоо Колумбигийн эксрүүл рүү 2000 хүртэл дээж явуулах ийм нөгөө дээж тээвэрлэх одоо гэрээ гэж ярьдаг. Material Transfer Agreement гэж тэрнийг хийдсэн. Одоо манай 9 орноос бидний дахиад нэг нэмээд нэг 200 орчим 150-200 орчим дээж явуулах энэ зөвшөөрлөө бид нэр хүлээгээ сууж байна. Дээж бол бэлэн болчихсон.
Тэгээд энэ хүмүүс дээр нь одоо жишээлхэд сар мөж болох эсрэг бид нь ямар байна уу? Хамгаалж чадчихна уу, чадахгүй байна уу? Энийг тодруулах та хэрэгцээ шаардлагатай байдаг. Эс зүйн хорооныхоо зөвшөөрлийг үлээгээл одоо ингээд л сууж байна. За, нөхцөл байдал нэг иймэрхүү тийм болохтой зэрэг одоо Монгол улсад байж байгаа энэ вакцинуудын комбинацийг хэрэглээд Дельта вариантын давалгаанаас бид нэр халдвар авахгүйгээр гарах магадлал бол бас тийм өндөр биш гэдгийг таа хүндэ. Үнэн шударга хэлсэн дээрээ гэж ингэж бодчих. За, бидэнд Модернагийн вакцин хэрвээ байсан бол Модернагийн вакциныг бол одоо хамгаалалт нэлээд өндөртэй байгаа нь харагдаад байна. Нөгөө бидний хэлээд байсан Модерна бол дэлхийн хамгийн сайн вакцин шүү гэж хэлээд байсан одоо ингээл алхам тутамд л одоо тоо баримтаар батлагдаад явж байна. За, энэ дээрээс магадгүй уургийн вакцинаар одоо нэмэлт тунг хийх юм бол илүү сайн байгаа гэсэн шинжилгээний үр дүнгууд гарч ирж байгаа. Тэгэхээр уул нь уургийн вакцин, Модерна, Pfizer энэ бүгдийн нийлүүлээд уул нь энэ нэмэлт вакцин жилтэн судалгааг одоо хийх хэрэгцээ шаардлага бол байсаар байна. За, Delta variant бол анх сүүлийн variant биш. Энэ одоо дэлхийн даяар ингээд ямарч контролгүйгээр одоо 600-700 мянган хүн өдөртөө халдвар авчийн. 4.4 сая, 4.5 сая хүн нас орчихсан байна. За, тэгэхээр энэ бол Delta-гаас өөр variant-ууд гарч ирнэ. За, тийм болох теэр бид нэр одоо нөгөө цар тахал бол үед дундаа л орж ирнэ гэж ингэж ойлгох хэрэгтэй гэж. За, нэгдүгээр асуултын хувьд. За, хоёрдугаар асуулт. Цар тахал дэд дундаа явж байхад цар цахлын дараах эдийн засгийн сэргийг хамтарсан зөвлөгөө хийх үү гэж. Одоо ийм мэдээллүүд хэл мэдээллийн хэрэгслэр явж байна л да. Одоо цар тахлын дараах манай ерөнхийлөгч ийм санаачлал гаргаж байгаа юм шиг байна. Цар тахлын дараах эдийн засгийн сэргийг хамтарсан зөвлөгөөний хувийн хвшилтийг хамтарч хийнэ гэж. Одоо бид нэг талдрын тохиолдол жоохон буураад одоо буцаад төсөөд хэлж байна шүү дээ. Тэгэхээр энэнийг одоо цар тахлыг дууссан гэж бодоод тах шиг байна л даа. Дуусаагүй л дээ энэ дөнгөжл. Одоо эд дундаа л явж байна. Тэгэхээр бидний одоо манай эрдэмтдийн багийн хувьд энэ одоо эдийн засгийн мэдээж хэрэг чухал, маш чухал. Эдийн засгийн хувьд бол бид нар хэцүү хүндэлцэн нөхцөл байдлаар орчод байна л дээ. Сүрэмний өсөлт маш их болчлоо. Шатхуун бүх юмнийх нь үнэн өсчлөө, барилгын материалынх нь үнэн өсчлөө. Одоо бүх юмний үнэ өсч байна. Энэ бол ард иргэдийн амьдралд бол маш их хүчтэй цохол толно. Тэгээ одоо ингээд намар өвөл болж байдаг. Тэгээ цар тахлын одоо дельтагийн давлгаа бол нэлээд хүчтэй давлгаа тунхдахгүй орж ирнэ. За, тэгэхээр энэ давлгаанд тэгээ цар тахлын үеийн эдийн засгийг хэрхэн нураахгүй байх талаар эрүүл мэндийн салбараас үүрүүлчихгүй байх талаар бид нэр зөвлөгөө хийх хэрэгтэй байна. Энэ талаар одоо энэ одоо нэг эрсдлийн удирдлагын системийг өөрчлөхгүй бол бид нар одоо шилхэд нэг иймэрхүү удирдлагатай яваад бол нэг одоо маш хурдтай ажиллах хэрэгтэй байлаа. Тэгээд одоо бидний хувьд байдаг чадлаараа ажиллаад үр дүнгийн судалгаагийн одоо сар гэдэг чинь болвол энэ халдварт өвчин цар тахлын үед маш их хугацаа шүү дээ. 7 хоног гэдэг чинь маш их хугацаа. Тэгээ тэр уулын хугацааг нь гаргаад өглөө харамсалтай нь төр мэн. Одоо хуруугач хөдлөгсөнгүй бид юугаа хийж байна? Наадмаа хийж байна. Бөхөөм барилдуулж байна. Уулынхаа тахилгыг хийж байна. Одоо ийм л юм аа хийж байна шүү дээ. За, тэгээ хурим найрч хийж байна. Сайхан амгалан улсууд юм тэгээд. Тэгээ одоо ингээд асуудал хүндрээд ирэхтэй зэрэг баахан л одоо хөл оройл хийх байх та. Тэгээ хөл орой хийхээр эдийн засаг маань юу болох вэ даа гэж юм хэрэг санаа зовж байна. За, тэгэхээр зэрэг нэг ийм гурван асуултанд сүүлийн хоёр асуултын хувьд бол цар тахал эд ундаа явж байхад цар тахлын дараа эдийн засгийн зэрэг хамтарсан зөвлөгөө хийх үгүй. Юу хийх хэрэгтэй байна вэ? Цар тахлын үед эдийн засгийн хэрхэн нураахгүй байх талаар эрүүл мэндийн салбараас сөрүүлчихгүй байх талаар зөвлөгөө хийх хэрэгтэй байна. Тэгээд зөвлөөд ингээд суугаад авахгүй бодтой ажил хийх хэрэгтэй байна гэдгийг л хэлье гэж ингэж бодож байна.
За та бүхнийхээ асуултанд За асуултанд хариулъя гэж бодож байна. За, Эрик, Дав, Эрик, Зая, сайн аа гэсэн хоёр хүний нээлээ. За, Дав, Эрик асуулт асуух. Би хамтлаа асуулт асуучих юм. Энэ би шинжилгээ өгс юм аа нөгөө сайжлах хийх ингээд одоо сар илүү болж байна. 7-ны 8-д өдөө 9-д өглөө. Тэгээд энэ шинжилгээний хариу утсаар уулсан өгөл гэдэг одоо хүлээдэг гэж ирдэг. Дөрөвөр мэдчихмээр яах вэ? Тэгээд энэ юу гэж юм бол яах вэ? Аа тийм, тэр түрүүнд нь хэлсэн хөө Дав. Шинжилгээний хариунууд бол ирчихсэн. Бас нилээх ажил болдог учраас ирсэн байгаа. Бүх хүний шинжилгээний хариунууд ирчихсэн. Бид нар одоо манай нөгөө нийлгийн төвийн цахим систем руу оруулаад тэгээд тэрнийг нь одоо хүмүүстэй хүргэх ийм ажлыг зохион байгуулад явж байна. Тийм бол тэр зэрэг энэ 7 өнөختөө багтаад хүн болгоно лөө та бүхний регистрийн дугаараар чинь өөрснөө ороод тэгээд нэг пассвордаа аваад ордог л нэг тиймэрхүү үйл ажиллагаа зохион байгуулах гэдэг ингээд бас тэгээ нэг сайн нөгөө 7 сард бид нар чинь нэлээх юутай ачаалттай ажиллажсан хүмүүсээ ганц нэг эмчнэраа лабораторийн хаулсуудыг зарим нэг нь амраах иймэрхүү юмнууд бас давхцаад тэгээ ерөнхийдөө бол бас нэг тиймэрхүү зөвлөлттэй болоод яг удаашрлаа уучлаарай одоо энэ 7 өнөختөө багтаад хүмүүст нь очих байхаа гэж ингэж бодож байна. За байла. Тэ дэжиэмж төс я. За. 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 Банди энэ ч юм гэж хүмэтсэн байна. Эрүүл мэндийн яам ягаад сулхан дүнслэгдгүй иргэдийн төлөө байдгүй юм болоо? Тайл хэдийнээс хилээд байсан одоо бүр парк роког нээсэн сурагтай. Гэхдээ харин энэ одоо бид хэдийн манай улс тэгээ асуудал хүндэрсний дараа л бид нар ингээд яах юм да. Бид нөхцөл байдлыг урдаас нь урчилж хараад за ийм юм болж байна. А тэгээд ийм болж байгаа учраас энийгээ бид нар одоо хүчин олоод одоо бүр хүндрүүлчихгүй байх арга хэмжээ авах хэрэгцээ шаардлагатай байна гэдгийг бидрээс л ойлгохгүй байна л да. Одоо буцаад талдрын тохиолдол 1500 руу төхөөд ирчлээ шүү дээ. Тэгэхээр одоо бол ерөнхийдөө тэгээд энэ намар энэ өвөл одоо бид нар яаж шуухан шиг гардыг болдоо л гэж одоо хэл санаа зовж. Бас их төвөгтэй нөхцөл байдлаар бид нар ингээл яваад байна тэгээд Эрдэмтэд бидний хувьд ч одоо яг нэг төртөө нийлээд шийдвэр гаргахаар их хэцүү юм тэгээд одоо уул дахиад яваад байгаа улсуудыг ч одоо бид нар бас юу ч гэж хэлэх вэ дээ тийм ээ. Тэгэхээр одоо яг тэгэл бидний байж байгаа төр маань энэ байна тэгээд одоо бид бол чадахгүй л хийж байна хэлж байна. Тэгээ цаг нь асуудал нэлээд болохоо байсны дараа л ойлгоцгох хөлсүүд юм л да. Одоо Баян-Улгийн аймагт жишээлхэд юу их юм. Хүндрээд байгаа аймгийн засаг дарга нар жишээлхэд яриад ингээд завхан ховд гэл энэ аймагуд одоо хүндэрч хэлж дээ. Тэгэхээр энэ аймгийн засаг дарга нар жишээлхэд эрүүл мэндийн сайд руу утсаар явахад эрүүл мэндийн сайд утсаа хариултгүй байл. Тэг юм байх юм л да. За тэгтээ зэрэг бид нар чинь бол одоо нэг инкватоныг бичсэн байсан 2 хоногийн өмнө ани жиргэн дээр монголчууд бид энэ нөгөө өвдөлчин усуд учраас юу яадаг гэж нэг асуудал болоод ингээд нөхцөл байдал газар нутгийн хүндрээд ирэх юм бол нүгөө явчдаг. Тэр асуудлаас юм гэдэг шийд зогтчдаг гэж. Тэрний шиг л бид одоо ингээд нэг юм асуудлаас зогтчдаг л. Тэгэл одоо юу хийх нэг 100 харьцангуй одоо юу байгаа тэгээд ийм үед нэг их цухтаад одоо асуудал хүндрээд энэ одоо 9 сар 10 сард асуудал хүндрээд ирэхээр бид нар яах вэ гэдэг одоо юугаа хийх үү гэж
дахиад нэг хөл хороогоо хийх үү. Гэхдээ хөл хороо ч одоо тэгээд бүр эдийн засгаа бид нар чинь нуслаад авна шүү дээ. Бүр ингээд бүр нуслаад авна шүү дээ. Тэгэхээр одоо яаж энэ цар тахалтай дасаж зохицож амьдрах уу? Яаж энэ очир ачиг олох уу гэдэг энийгээ одоо бодож зөвлөж энийгээ тэгээд одоо асуултуудаа тэгээд энэ халдварын тохиолдол ингээд ерөөсөө Америкийн нэгэн улс шиг бид нар өнгөрсөн хаврал хилээд байсан шүү дээ. Америк шиг ийм болох гээд байна. Ковид хүзон гэдэг ч үлгэр шүү. Ингээд ингэж явж байгаа л Америк шиг яг л бид нар халдвар маань намжаа зүуд болсонгүй шүү дээ. Намжаа зүуд болсонгүй. Одоо сая хүн дамжтахаараа бол бид нар чинь их буура зүуд болсонгүй. Хамгийн багадаа 1000 руу орж ирэх шиг боллоо. Одоо 1500-50% өссөн байж байна. Одоо тэгэл тун удахгүй 2000, 3000, 4000 гэж явна шүү дээ. Тэгээ бид нар шинэ Синофармын 2 вакцинтай хүмүүс нэхэнх нь байж байгаа. Тэр хүмүүсийн маань хувьд сармжуулах эсрэг үед бол 100% одоо халдвар авах нь бол тодорхой байна. За тэр хүмүүсийн маань дунд эсрэг үед үүсээгүй одоо шилхэт өндөр настай тиймэрхүү улсууд бас их байж байгаа. Тэр хүмүүс бол өвчлөлийн хүндэр насвар схиандруулах таарн тэгээд насвар. Тэгэхээр бид нэр одоо нэг өмнөгийн маань даацсан хөрөхгүй эрүүл мэндийн салбар их нэртэй тэргүй ядарсан байж байгаа. Тэр хүмүүс маань бас алдар. Альфа гивэд ч юм бол хайцсангүй одоо вакцинжуулалт нь бас нэг арай илүү хангалттай байлаа шүү дээ. Одоо вакцины хүрнөлөө муучлаа. Тэгэхээр ингээд нөхцөл байдал бол хэл хүндэл байл та. За. За зая. Аа, сайн байна уу? Сайн байна. Юу нэг одоо юу ячлаа? Асуухчлаа асуултаа баяр хүргэе. Сонсчихлаа байлаа. Оо за. За. За баярлалаа. За нэг Facebook-ос нэг хүний асуулт нь яваа. Шинжилгээ нь батлагдсан бод түн зөвлөгөө мэдээлэх судалгаа шинжилгээг хийж байгаа талархаж байна. Ганцхан орон цагийн эрдэмтдээс үнийг олж мэддэг байнг сонсдог гэж сумаа гэж хүмбэтсэн байна. За баярлалаа танд. За Монгол. Монгол хүн. Аа сумаа нуга. Сайн сайн. Орамд. Тэгээд нэг мэдээлэл ирүүлсэн мэдээ яваа гэсэн мэдээлэлээс тийм болохоор дельта вирусээр өвдсөн хүмүүс хөнгө хэлбэр өвчлсөн байна гэсэн тийм мэдээ гарсан байсан. Ахаа. Тий. Хоёрдугаар нь энэ нөгөө сургууль эсрэг болохоор 12-оос доош насны хүүхдүүд одоо вакцины тамруудаг хүүхдүүд барай дельтагаар өвдөх үе хүндрэхүү ирнэ яах вэ? За одоо бид нар бол одоо энийг саяхан бас энэ Улсын онцгой комиссийн шатарсаа дамсаах энэ кол цаад энэ эрүүл мэндийн яг удирдлагууд байгаа бид нар нэг группт цуг байдгийн одоо тэр Telegram гэж тэрний групп дээр бид нар бас биччихлээ гэж та. Одоо Баян Улгийн аймагт болж байгаа ховдод завханд болж байгаа зүйлүүдээс бид нар одоо сайн суралцах хэрэгтэй байна. Тэндээс сурах юм их байна гэж. Бусад улс орнуудад Израиль, Америк, Англи болж байгаа зүйлүүдээс ингээд харах юм бол хүүхдүүд бол халдвар авч байна, халдварыг тарааж байна, зарим тохиолдолд хүндэрч байна. Нэг нь хуучин альфа вариант юм уу эсвэл тэрний нэг ууханы гарсан, ууханд анх гарсан вирус энтер дээр бол хүүхдүүдийн хүндрэлт хайцсангүй бага байсан шүү дээ. Тэгэхээр одоо дельтагийн хувьд бол нөгөө амьсгалын дээд замд байж байгаа вирусийн тоо 1000 дахин энтер илүү байгаа болохоор зэрэг хүүхдүүд хүндрэх магадлал нь их болоод за тэгээд Америкийн нэгэн улсын хэмжээнд бол юу яах юм бэ? 5500 орчим хүүхдийн сэхий амьдруулах ор байдаг юм байна. Тэгээд тэр орны одоо орн хүрлцээгүй болчихгүй гэсэн тиймэрхүү зүйлүүд бол Америкуудад одоо их яригдж байна. Америкч одоо нэг өдөртөө 150,000 орчим одоо манайхтай л ойролцоо байгаа байхгүй юу? Тэр чинь манайхаас юу гэсэн үг юм? Манахас нэг 100 дахин том олс шүү дээ. 330 орчим сая хүнтэй. Бид нар чинь 3.3. Тэгэхээр бид нартай ойролцоо байна гэсэн үг. Ерөнхийдөө хүн амтай харьцуулах юм бол. Тэгэхээр
Энэ ерөөхдөө одоо хүүхдүүд их санаа зовж байгаа зүйл бол 9 сарын 1-ээс ингээд одоо хүүхдүүдээ хичээлд оруулахгүй бол үнэхээр нөхцөл байдал бол 2 жил ингээд бараг хоцрогчлоо. Уншиж чадахгүй 7 дугаар ангийн хүүхдүүд байна. Үсгэн мэдхгүй 2, 3 дугаар ангийн хүүхдүүд байна. Тэгэхээр энэ одоо сургуулийн хоцрогдол бол үнэхээр төвхтэй байна. За одоо тэгээ наа та бүхэн нэг нэг өмнө хэлэхэд жишээлэхэд бидний санаа зовж айж байгаа зүйл бол за хүүхдүүдийн хүндрэл хайрцангуй баг байлаа гэхэд багш нар мань яах вэ гэдэг нь. Одоо онн сургууль гэдэгт манай сангийн харьяа одоо сургууль байгаа. Онн сургууль гэдэгт нэгэн бас настай хэр багш нартай бид нар нөгөө одоо юутай сайн туршлагатай багш нарыг ингээд авъя гэхээр настай хэр багш нартай. Багш нартай үнэхээр их санаа зовж. Үнэхээр их санаа зовж. Тэгэхээр багш нар маань хүндрээдэхгүй. Тэгээ одоо яах вэ гэдэг л одоо ингээд ерөнхийдөө бол бид нар чинь атсан шалаанд орно гэдэг л одоо энэ болоо байна л да. Хичээлүүлэхгүй гэхээр одоо хэцүү байна. Хичээлүүлэх хэрэгтэй байна. Тэгээ уулын нэг судалгаанууд нь хийгдээд эннийх нь үр дүн гараад ирсэн бол юу гэх юм багш нараа Сайр Синофарм дээр нь Pfizer-ийн вакцины хийгээд эсвэл тэр уургийн вакцины өөр юу байдаг юм тийм амгийн сайн байгаагийн юм олж ирж хийгээд ингээ нэг ажил амьдралаа бодмоор байдаг. Тэгээ одоо энэ судалгаанууд нь яваагүй болохоор зэрэг судалгаагүйгээр юм хийм хэрэг чи харамгүй бид нар тэмтэж байгаатай ажиллах болчиход байна л дээ. Ямар сөрөг нөлөө гарч ирэх үү? Яах вэ? Ийх үү гэж бүх асуудал байгаад байна. Тэгэхээр ингээд ийм атсан шалаа гэдэг юм л бид нарт ингээд наашаа зүг заашаа зүг ороод тэгээ яах вэ гэхээр манай төр ингэж явж байгаа л тэгэл нэг ийм шийдвэр одоо энэ импорт сайдын өнөөдөр гаргаж байгаа тэр яг хөт 8 сарын 7 өдөр гэж хэдэн юм жим гаргасан шийдвэр юм. Тэгээ энэ шийдвэр байна л да. Хаан байна нэг шийдвэр нь. Тэр юм дээр бисэн Facebook, Twitter энэ төр явж илээ. Тэгэл бас нэг юм хаас дутуу бодсон имэйл шийдвэр гарчих юм л да. Тэгэл одоо ингээд энэ ингээд яваад ингээд яваад өгөх юм тэгэл. Тэгэхээр одоо өөрөө чи асууж байгаа асуулт бол их л зөв асуулт. Тэгэл энэ хамглан сайдд тайвал би нэг уулзъя гэж удаа нэг ганц удаа ярьсан миний утсыг аваагүй л да. Энэ багш нарынхаа хамгаалалтын асуудлуудыг хүүхдүүдийг тэгээд тэр нэг тав тав гэдэг чинь санаа нь бол юу юм бэ лээ те нөгөө 50 хүүхдтэй дүүргэлттэй ангийг багсгаад юу хэ нэг 30-аас доош 20-аас доош 25 хавцаа ч юм уу байлгаад тэгээд нөгөө ангийг 2 хувааж хичээлүүлж гаргах юм бэ лээ те яг тэр нь зөв л дөө одоо 50 хүүхдтэй нэг ангид ингэх юм бол тэгвэл тэгээд чи юусэн нэг хүүхд талдуур аваад гараад ирэхэд л тэгээд бүгдээр халдвар авах гэсэн үг шүү дээ. Тэгээд алтай гэж хэвэл бол тэр нэг 15 минут 2 метрийн зай энэ төрөл өрөөсө одоо тадлиг уулсан. Шүргээд өнгөрөхөд л авахар ийм юм байж байгаа. Тэгэхээр ерөөхдөө бид нар энэ хичээлээ эхлүүлж чадах болов уу? Яах вэ? Хичээлээ эхлүүлээд нэг хэд хоног явж ирэх нэг гал насаа дунахаар бас л яачих юм болоо одоо их л хүүхдтэй нөхцөл байдал байна да. За ийм зүйлийг хэлээ. Тэгэхээр зээлд суусан хүмүүс маань хөнгөн байна гэдэг. Хүчсэн байх гэж яриад байна. За тэрнийг бол одоо өөртөө ястаа хэлж мэдэхгүй байна. А юу хуу гадаад улс орнуудад байж байгаа хүндрэлийг харах юм бол хүнд байна. Хүнд байна. За монгол хүн гэхээр бид нар их өөр болоод юу байх юм бол байхгүй. Харцсангуу одоо шилхэд аймагуудад бол сумдууд төхөн нас бараад эхэлсэн. Ерхэтэй бол нөхцөл байдал бас тийм ч сайхан бол биш байгаа л гэж би бодчих юм. Яг уу жишээлхэд одоо Захва аймагт ингээд уулзалт хийгээд бид нөгөө тэр чинь бол 7 сарын дунд уу шүү дээ. 7 сарын 10 гэдний 20-д очих юм да. Тэгэхэд бол хүндрэл их хүнд байна. Энэ дельта л байх шиг байна. Энэ хүндрэл их хүнд байна. Өмнө одоо 1 сарын юм уу одоо өнгөрсөн оны өгдөгжөөс хүмүүстэй харьцуулахад бол шал өөр байна. Хүнд байна гэж инженер нь ярьж ирсэн.
За бусад улс орнуудад бүгдөө тийм байгаа. Залуучууд илүү өвдөд байна. За вакцинжуулалт нь хамрагдаг хүмүүс мэдээж хэрэг илүү өвдөж байгаа. Вакцинжуулалтанд одоо Sinopharm-ын 2 тунтай хүн дээр Delta variant-ийн халдвар авах дээр одоо яах вэ гэдэг асуулт бол их сонирхолтой асуулт байна. Бидний одоо судалгааны үр дүн тэнийг сармжуулах эсрэг үеийн төр бол юу харуулж байгаа гэхээр халдвар авах уугүй юу гэдгийг. Сармжуулж чадчихад тохиолдвол халдвар авахгүй гэсэн үг. Сармжуулж чадахгүй байна гэдэг чинь тэр хүмүүс бол халдвар авах гэсэн үг. Аа гэхдээ бас нэг тодорхой хэмжээгээр тэр нэг одоо юу гэх юм memory үүсэж байгаа учраас бас хамгаалах бас боломжтой. Гэхдээ тийм юм үүсэхгүй байгаа ахмад настай суур өвчтэй хүмүүсээс зөндөө байгаа шүү дээ. Тэр хүмүүс бол ямар ч хамгаалтгүй байна гэсэн. Тэгэхээр ингээд одоо бол бид нөгөө за тэх болов гэж таамаг тавихд хэцүү судалгаа байхгүй. Одоо тэгээд энэ ч нөгөө эрүүл мэндийн яамаас гаргаж байгаа статистик тоо баримтууд дээр нөгөө юугаа статистикуудаа ингээд сайн бас гаргахгүй юм л да. Ийм өвчлөлттэй хүмүүс нь эдийн насных ингэж хүндэрч юм, вакцинтай хүмүүс нь ингэж юм гэдэг. Одоо шилхэд Америкт эдийн дээр амьдарч байгаа хэсэг Пало Альто, Стэнфордын их сургуулийн хаб бол Санта Клара каунти гэдэг л дээ. Тэр шилхэд за тэдэн хүн имлэгтэй байна, тэр хүмүүсийн тэдэн тэдээс тэдэн насныхан тэдэн вакцинтай тэдэн вакцингүй. Тэр нь ийм вакцинтай, тийм вакцинтай гэдэг. Ингээд ерөөсөө ингээд детальчлаад юмнууд гарч байгаа байхгүй юу? Манай улс болохоор зөвөрөл бүдэг бадаг тоотой. Тэгээ бид нар одоо ингээд нэг яг өвчлөө хүртэл ингээд нэг зөв анализ хийгээд хин яг өвдөд байна уу? Хин хүндэрч байна? Одоо энэ дельтагийн одоо өөрөө ч асууж байгаа асуулт их зөв асуулт байхгүй юу? Энэ дельта вариантын халдвар авсан хүмүүс хүндрээд байна уу? Яаж вэ? Харьцуулахад ямар байна? Ийм бүгдийг одоо бид нар тэгэл ямар сайндаа тэр амар сайхан шатар сайд тэр инх бол сайдэд одоо хилээд авах үед баян үлгийн ховд завхнаас бид нэ сурах юм их байшгүй тэнд одоо тэр эпидемиолог гэж яриад байгаа одоо тэр хүмүүсийг явуулаад датагийн сан анализ хийгээд ингээд л одоо явах хэрэгтэй байна гэдэг. Тэгээд уул нь бид нар ч одоо нэг зөвлөх вакцины зөвлөх багийн ажлын хэсэг мэсгийн хүн гişүү шүү. Тэгээд одоо та нар нэг ийм тоо баримтаа ингээд танилцуулаач энийг яач одоо болох юм байхгүй. Тэр одоо тэр нь байдаггүй юм уу? Тэг яг нөгөө бид нар чинь нөгөө төрийн одоо яг аль хэдийн ашиж байгаа биш болохоор бид нар чинь тэр тав баримт нөгөө өгөхгүй юм. Тэгээд тэрний бид нар авч харж харах боломж байхгүй. Төрд ажиллаж байгаа улсууд нь бас харж чаддгүй юм шиг байна. Ингээл тэр сонирхолтой л нөхцөл байдал байна да бид нар. За юм байна. За бадам цэц гэж хүн асуусан байна. Спутник дээр санам байна. Манай тун хоорондын зай 21 хоног хийсэн болохоор аргагүй шүү дээ. Танайсан спутник тунгаа 90 хоногтай хийлгсэн хүмүүс зөндөө байгаа. Тэд нараас судалгаа аваач улс орнууд спутник хийгээд халдвар буураад байна. Тийм гэхдээ спутник чинь нөгөө бадамццгүй. Манай улсад одоо спутник хийлгсэн хүний тоо чинь маш цөөхөн байхгүй юу? Одоо нэг 60 нийт хэдий спутникийн тун чинь хэд орж ирсэн юм? 90,000 тун орж ирсэн үү? Гэтэл яста шалихгүй шүү дээ. Тэгэхэр чинь нөгөө юу нь биш болчиход байна л да. Одоо за би тэрнийг хараах юм. Спутник яг хэдэн тун орж ирж байна? Тэгэхэр ерөнхийдөө бол нөгөө баг хэрэгцээгүй одоо яг хөө спутникийг бол бид нэр судалгаанд оруулсан уу? Оруулсан. Оруулаад тэгээд тэрнийг бас нэг хараад тэгээд яг юунаас хамаарна л да. Тэр 21 хоног хоорондоо зайтай хийх юм бол тэрнээс нь бас хамаарна. А гэхдээ ерөнхийдөө Sinopharm-аас чүд дээгүүр гарсан. AstraZeneca бол тэр нөгөө хоорондох зайг ямар хийснээс хамаарад бас нэлээд тийм юутай гарсан. Айкнос юу гэнэ хараах вэ? Спутникийн нэг хитэн тоор ирсэн байгаа. Тэгэхэр чин зэрэг спутник 142,400 гэж байна. 142,400. За тэгэхэр эн чинь хүсэн үгийн 70,000 хүн л гэсэн үг шүү дээ. 70,000 хүн л гэсэн үг. За тэгэхэр энэ нөгөө юу нэ? Тэгэд спутникийг чи уул нь бол сая тонгийн гэрээтэй. Тэгэд эн чинь нэг олдохгүй байгаа шүү дээ. Тийм болох тэр зэрэг
бид нэр спутник дээр одоо их цаг зараад бас үндэ хэрэгцээ бас муутай болчиход байгаа байхгүй. За батаг би нэх гээд бата нэгдэхгүй шүү. За за буин сүрэн батчаа шүр гэд гурван хүний нэлээ. За. За батчаа. За сайн уу? Сайн сайн. Арай. За, юуны төрөнд бас фидбектэйг шинжлэх ухааны суурьтай мэдээллийг хангаж цаг зугаа зарцуулж өмжилж байгаа бас төвлөрсөн их баярлж байгаа шүү. Би бас тэгээ баян сонсож мэдээлэлтэй судалгаа шинжилгээтэй зүйл сонсож өгөө. За, баярлалаа. Тэгээ би нэг юм асуух юм аа. Тэгээ энэ бас нэг инээдтэй маягийн асуулт. Манай ихнэр одоо коронавирус анх дэгдэж байхад сонсоод одоо Орос улсныхаа агаарын хоолоо гэх юм уу тийм ээ. Одоо нойл доктор гэдэг агаар жуулагч хоолоо, галзуу хөдлөлтэй дээрээ агаар жуулагч хоолоо надад бүгдийг надаас скотчод одоо лааг бол байгаа даа. Тийм би болохоор одоо аваа гэж. Бэрэт. Тэгэхээр энэ дээр одоо та нэг аваагүй нь баг зүгтөө. Яг л ерөнхийдөө манайх нөгөө пассив системтэй буюу тийм манай агаар жуулагчдын энэ нөгөө орон сууцны барилгуудын агааржуулалтын систем нь актив биш байхгүй юу? Байнгын сорлттой биш. Аа одоо танаа байрных яг ямар байноу сайн мэдэхгүй байна. Гэхдээ ерөнхийдөө бол манай чи хэд хэдэн тохиолдлууд гарсан. Хэд хэд маш олон тохиолдлууд гарсан шүү дээ. Аа ерөнхийдөө та бүхэн ингээд халдварын тохиолдлуудыг харах юм бол байрны байгаа айлууд, гэр хорооллын айлуудаас илүү хамаагүй илүү тархалттай байгаа. За одоо энэ нөгөө орон сууцны барилгуудад дельта вариант ингээд ороод давлгаа ингээд гал асаад эхлэх үед бол энэ тоглом их өгсөн. За гэртээ сууж байгаа талдуур авчих тохиолдлууд ч гарч ирнэ. За энэ бол одоо юу гэхээр зарим нэг хүмүүс ингээд биднийг тэр нэгнийг гаргаад ярьж явах үед оо энэ арын сангийн эрдэмтдийн баг одоо дэлхийд байхгүй нээлт хийгээд одоо ингичлээ барьцлагаа шоолж исэн чинь байгаа. Энэ ихтэй тийм одоо бид нар ч дэлхийд байхгүй нээлт хийсэн юм биш. Энийг SARS коронавирус нэгийн үед New England Journal of Medicine хэвлэгцсэн ажил байдаг юм бүр. Тэр юу гэсэн ажил байдг вэ гэхээр нөгөө Amloy Garden гэж Hong Kong-ийн тийм орон сууцны комплекс дотор дэгдэлт гараад энийг одоо агаар сэлгэлтийнх нь нөгөө аэродинамик гэх тэрнийг ингээд судалж үзээд юу гаргасан гэхээр ерөнхийдөө агаар сэлгэлтээсээ халдвар авчих боломжтой маа. Дөрөв дахь айл бол тэр 17 давхар байшингууд байсан 14 15 давхрын айлууд халдвар өгчих боломжтой. Гэдгийг бүр ингээд наривчлал тогтоогоо тэрнийг судалгаан дээр хийгээд дэлхийн хамгийн нэрмэлтэй сэтгүүл хийлгэжсэн ийм түүхтэй. Тэгэхээр одоо бид нэг нөгөө асуудал яагаад энэ өвөл энэ намар өвөл хоёр санаа зовоод байна вэ? Одоо ингээд ерөөхдөө сэрүүсэд эхэлсэн ба штэ шөндөө бол нэлээд сэрүүхэн болчихсон. Тэгэхээр бид нэг байнгын цонхон голгоо цонхороо агаар сэргэлтэй хийх боломж нь багасаад ирнэ. За агаар сэргэлтийн систем маань одоо манай барилгын стандарт энэ дээр өөрчлөгдөх хэрэгтэй байна. Тэгэхээр энэ дээр одоо агаар сэлгэлтийн систем нь өөрчлөгдөхгүй бол бид энэ пассив буюу ямар ч зүгээр юм хөндө одоо жишээлбэл хуучны 5 давхрууд энэ хуучин юутай бай зарим одоо орон сууцуд бол ерөөсөө зүгээр юу байхгүй байхгүй ямар ч тийм актив сорлтын систем байхгүй тийм учраас халдвар бол одоо дотроо тарчих юм боломжтой. Тэгэхээр зэрэг ерхэтэ бол тэр юугаар харин нарийн сайн судалж үзээд орон сууцныхаа агаар сэлгэлтийн системийг сайн судалж үзээд үнэхээр актив байгаа байнгын одоо ингээд таталттай ийм тохиолдолд бол нээж болно. А зүгээр пассив буюу ингээд хөндөй хоолоор холбогдсон байгаа тохиолдолд бол тэрнийгаа бол хаах нь бол зөвтэй. За ямар нэгэн байдлаар хажуудлын чинь айл, доотлын чинь айл юм уу, дээдлийн айл, хажуудлын айл тамхи татах юм уу тэр үед үнэртдэг. Хоол хийхэд хоол нь өнөртдөг бол юу гэсэн үг вэ? Агаар чинь
шууд ороод ирж байгаа гэсэн үг шүү дээ. За тэр тохиолдолд бол ерөөсө бушууд өргөн хаах нь зүйтэй. Тэгээд аль бол болж өгвөл одоо онгоцоороо цонхороо нэвт салхилуулах ийм л зүйлүүдийг хийх хэрэгтэй. Тэгээд агаар сэлбэлт бол явж явж одоо хамгийн чухал. Тэгэхээр зэрэг ийм л зүйл хэлээ да батчаа. За маш их баярлалаа. Тэгвэл одоо манай эхнэрийн зүг болж таарч байгаа маа. Тэгээд одоо гочтой нэг хэсэгтэй байна сая. Тэгэхээр нэг асуулт байна доктороо. Энд нэг гадаргуутай холбоотой асуулт байна тийм ээ. Би бол одоо янз бүрийн нэг англиар уншаад гадаргуут дээр бол коронавирус ингээд буулаа хоёр сүлүүдэн дээр талбарлах чадвар алдгалаад ингээд байхгүй болдог гэдэг. Тэгээ бид нар одоо нэг өмнө нийтэнд юм дээр да хуруугаа тавьхтай санаа зовоол янз бүр болоод байдаг байсан. Одоо телевиз уншичаад бол хэрцэнгүй гайгүй болоод ингээд явж байгаа маа. Яг та миний мэдээс хэл байцсан болоо энэ гадаргуун дээр одоо тий гадаргуугаас халдвар авсан тохиолдол одоо яг ингээд гадаргуугаас халдвар авчлаа гэсэн бүртгэгдсэн тохиолдол одоогор байхгүй. Тэгэхээр одоо гадаргуугаас халдвар авах нөгөө эхлээд бид нар чинь нэг хэсэг одоо юу гэх юм 2019 оны хавар одоо нөгөө анх Ухаан гарч явах үед бол гадаргуу дээр судалгаанууд хийгдэл гадаргуу ингээл үзэл цэвэрлэгээ хийгээл одоо ийм юм болж байгаа шүү дээ. За тэгээд тэмчээс хойш судалгаанууд яваад одоо өөрөөсөө юу байна вэ гэхээр энэ бол airborne буюу амьсгалын зам. Агаар төслийн замаар халддаг гэдэг нь ингээд одоо маш тодорхой болчихсон. Одоо тэгээд бид нэр тэгээ хэлж байгаа юм л да тэр энэ Clubhouse дээр 7 сард илүү нэг замын үд дээр нэг ерөнхий сайд нэг очиж үзээд нэг Швейцартай байрцсан байсан одоо ингээд нэг юу цацаад байгаа шүү дээ. Одоо машин хариутгаад энэ төр байгаа шүү дээ. Нөгөө орж ирсэн хүмүүсийн одоо тэр пассвортыг хариутгаад Google ингээд ачааг ингээд хийм юм бодсоор шүршээд энэ төр байгаа. Жишээлбэл тийм юм одоо хэрэгцээгүй гэдэг нь тодорхой болчиход байгаа байхгүй. Тэг яг хятадын гайлн илэрлээ барьлаа гадаргуугаас тийм мэдрэлээ гээд манай мэрэгжлийн хамт дээр тийм яриад ах тэр одоо гэдэг яг тийм дэлхийн жишээлхэд энийг гадаргуугаас халдварлах энийг тогтооцсон зүйл энэ бол ерөөсөн маш бага байхгүй юм байна. Одоогор бүртгэгдсэн тохиолдол байхгүй байна. Хичнээн хэдэн зуун сая тохиолдол бүртгэчихэд нь шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ магадлал нь бол маш бага байна. За яг хуу тэр бас юу гэсэн үг биш үхтэй зэрэг одоо өвчтэй юм уу халдвартай хүний хажууд байж байгаа. Одоо ямар нэгэн байдлаар гарын нөхөр байхад ингээл нүдэ ухаад намраа оролдоод ингээд байх бол хэрэггүй гэсэн үг. Ерөнхийдөө бол тэгтээ одоо гадаргуугаас айгаад ерөөсөө бүх юмийг л ингээд гараа сайт спирттэй юугаар ингээд арчаад авах хэрэгцээ шаардлага бол байхгүй гэсэн үг. За тэрний оронд харин одоо маш сайн чанарын маск одоо нөгөө нэг давхар биш хоёр давхар цинкер маск N95 за тийм сайн чанарын маскууд хэрэгтэй байна. Дээр нь нэмээд нүдний шил болоод онцгой шаардлагатай. Нүдний салстаар ороод халдварлах боломжтой учраас. За тэгээд хамгийн чухал зүйл агаар сэлгэлт. Агаар сэлгэлтийг бол маш сайн хийх хэрэгцээтэй байна. За би бас өөрийнхөө өвгөнд ороод цонхоороо гэтгий. За тийм их зүйл байна да. За маш их баярлалаа. А би л одоо олон асуулт хэлцээд байгаа. Нэг орж ирсэн гэх юм. За одоо сүүлийн асуулт шүү. За. За энэ сүүлийн асуулт. А энэ бас нэг юм бас бус хүмүүстээс нийтлэг болоо гэж бодож байна. Ер нь бидний тайлшруулаад байгаа бид нар нэг эргэнтойд хүмүүс коронавирус аваад ирэх дараад янз бүр өвчлөл гарахгүй. Тэр хүмүүстээ бид нар ойр байсан. Тэг юм нэгэн одоо хамт байсан хүмүүс тээр өөрсдөө бий болохгүйгээр ингээд нэг өнгөрчүүд байгаа тохиолдолд байгаад байна л да. Одоо жишээ нь саяхан гэхэд манай хүүхдийн найз гадагш явах гээд шинжилгээ өгөхөд эерэг гарсан. За тэгээд ажилтны нөгөө дахлаа тогтсон гэдэг дахлаа тогтсон гэдэг бичгээ аваад явсан. Тэгэхээр манай хүүхдтэй тухайн одоо найз нь бол байх цогт уудтай тоглолттой байж таарат. За тэгэхээр бидэртээ манай хүүхд одоо ингээл дамжаад өсөн юм байна гэж л одоо ойлгол. Тэгээ бидэрт ямар нэг өөрчлөлт ямар нэг мэдгэдэггүй
өнгөрсөн юм. За тэгэхээр иймэрхүү үйл явдал одоо өөр хүмүүс ч гэсэн нэлээд нийтлэг байгаа болов. Энэ юу гэж одоо тайшрал өгөөд байгаа гэхээр ер нь нэг ингээд айгүй өнгөрсөн юм шүү дээ. Одоо аль нь ч байсан тий. Дельта юм ч юм уу одоо мэдхгүй л байна л да аль нь байсан. Тэгээд нэг юм жоохон тайшрал өгцөн л яваад байдаг. Тэгээ энэ маань одоо асуулт маань болохоор ийм одоо үйл явдалтай бид ингээд тайшрааг үгээд байдаг юм. Тэгээд зөв үү буруу юу гэж одоо асууя. Тийм. Юуны хувьд яг уу асимптоматикгүй юу шинж тэмдэг илэрхгүй халдварууд бол баг энэ чинь халдварын тохиолдлуудын 60 орчим хувь нь байгаа шүү дээ. Тэгэхээр одоо тэр үед хүний дархлааны систем, хүүхдийнх нь бие энэ бүхнээс хамаарад одоо юу яагаад тохиолдлууд гарч ирнэ. Одоо нэг тийм хүнд сөрхий өгдөггүй юм тохиолд. Ерөнхийдөө ойролцоогоор 95 орчим хувь нь, нийт халдвар 95 орчим хувь нь бол гайгүй хөнгөн байгаа шүү дээ. 5 орчим хувь л хүндэрч байгаа. Тийм үү? 5 орчим хүн эсхийн амьдруулах дорн. За нэг ойролцоогоор юухийн 15 орчим хувь нь одоо эмнэлэгт хүргэх боломжтой. 80% нь бол ерөнхийдөө тэгээд эмнэлэгт очихгүй тэгээд гэртээ байж байгаа асуудал гайгүй болчихно. 15 орчим хувь нь эмнэлэгт хүргэдэй, 5 орчим хувь нь бүр эсхийн амьдруулахт ороод, за тэгээ нэг орчим хувь, нэгээс 2 хувь ч юм уу. А манайд бол нас оролт нь арай хайцсан гайгүй байгаа. Ингээд нас орж байгаа юм байна. За одоо вирус маань одоо хувьсаад ингээд өөрчлөгдөд байна. Мутацд ороод. За тэгэхээр ерөнхийдөө бол 6 сарын сүүлээс өмнөх, за 7 сарын эхнээс хойш бол ерөнхийдөө дельта байх магадлалууд бас байгаа. За тэрнээс өмнөх бол ихэнхдээ ерөөсөө одоо 98, 95-аас дээш хувь нь альфа байсан гэсэн үг. За тэр альфаар үүссэн улсууд бид нар Стэнфордын сургуульд хийгдсэн шинжилгээ интерес харахад бол дельтагийн халдвар авах боломжтой юм анууд энэ харагдаж байгаа. За тэгэхээр одоо бидний хувьд бол за тэгээ энэ халдвар аваад хүндрээд тэр тусмаа одоо иймэрхүү зүйлүүд гарч одоо хэн хүндрэх нь бас тодорхойгүй учраас бид нөгөө галаар тоглоод ирэх хэрэггүй аахгүй. 5% магадлал гэдэг чинь бол маш хүндэр магадлал шүү дээ. Маш хүндэр магадлал. Тийм учраас бид нар энэ дээр айлгуулах бол одоо халдвар авахгүй байх талаас нь анхаарах хэрэгцээтэй байна. Анхаарах хэрэгцээтэй. Тийм л юм байна. Тэгэхээр зэрэг нэгэн хүндрээд одоо халдвар авчиад залуу хүн хүндрээд ингэж байгаа нэгийг гарчээ зан чи хэцүү юм байна шүү гэдгийг бол мэдэрч байгаа. За тэгээд яа тэр long covid гэж яриад байгаа, уужиг covid гэж яриад байгаа. Одоо миний таньдаг залуухан одоо ойрын хамаатны дүү маань жишээлхэд covid аваад хайцангуу гайгуу ингэх гэмтэр хэвтлгүй идэгсэн. Гэхдээ яасан гэхдээ зэрэг сүүл даралт нь нэгсээд бор бас хоон байгаа баг имлэгт хэвтгэн дөхөөд баах имчилгээ энтер хийлгээд одоо ингээд тэр нөгөө уужиг ковид гэдгийн шинж тэмдэг илрээ. Тэр бол одоо дөнгөж 30 гаруй настай маш эрүүл чирэг биетэй ийм тамирын дасгал энтер хийдэг тийм залуу аахгүй залуухан бие сайтай ийм хүн. Тэгэхээр ерөнхийдөө бол бид нар энэ дээр аль болох халдвар авахгүй байх энэ талаас нь анхаарахгүй бол хинч одоо асуудалд орчих боломжтой сүулт нь янз бүрийн мэдчих юм бас боломж байгаа гэдгийг бас анхаарах хэрэгтэй байна. За баярлалаа очиа. Маш баярлалаа. За. За сайн байна уу? Сайн байна уу? Орой минь. За одоо ерөнхийдөө нэг хүмүүс ярихтай тусаагүй хүн яаж тусгүйгээр сэргийлэх вэ гэдэг талаар яриад байтгаал та. Яг тусаад өнгөрчихсөн хүмүүс дээр нэг юм анхаарал хандуулах гоо юм шиг байгаа санагддаг. Аа. Тэгээд миний хувьд бол би тусаад гэр бүлээрээ тусаад идэлсэн. Аа. Тэгээд яг хэдэн тон вакцины хийлгэх ёстой вэ? За мөн эсрэг биетийн шинжилгээ өгснөлтөө эсрэг биетний хэдэн хувь байх нь болвол өндөр тогтсон гэж үзэх вэ? Хэдэн хувь бол бага гэж үзэх вэ гэдэг талаар мэдээлэл өгч хам тутмаг. Тэгээ миний хувьд тэгээ энэ тал дээр бас хэлж өгөөч.
Юу, вакцин хийлгсэн байж таа. Шүрэ. Хийлгээгүй тусцсан. Аа. Тэгээд хийлгснээр юу тусцныхаа дараа 3 сарын дараа хийгэрээ вакцин хийлгэхээрээ гэж нөрхийн эмчлээс тийм юу авсан байгаа. Тий, тий. Тэгээд 3 сар нь бол одоо болчихсон. Тэгээд одоо хийлгэхгүй байх уу гэд бас эсрэг үеийн шийдлээ хийж үзлээ л дээ. Аа. Тэгсэн чинь манай хүүхдийнх 4.9 манай нөхөд хоёр болохоор 1.9 сайцай гарсан байгаа юм. Хаан хэлсэн байж энэ. Аа, хатгатай гэмлэг хэлсэн. Ааха. Ямар уруулжаар хийсэн гэж юм тэр нь байна уу? Ами тэрийг нэг юм мэрэгчлэн биш болохоор нэг сайн ойлгоогүй ямар ч юм цусаар аваад тэгээд. Ааха. Тий. 0-1 гэсэн рейндж гэж байна уу те? Тий, тэр рейндж гэдэг нь би болохоор бас нэг сайн яагаад болохгүй юм. Тэрний хас асуусан чинь нэгээс дээш болвол гайгүй гэж хэлсэн. Ааха. Вакцин барыг хийлгэх хэрэг байна уугүй юу гэж. Тэгээд бас тэндээр мэрэгчлээд байгаа байхгүй юу? Ааха. Тий. Яг уул нь бол чанарын шинжилгээ хийж байгаа юм. 0-1 гэж яа тохиолдолд бол. Тэгээ чанарын шинжилгээн дээр тоо бичиж өгөх одоо ёсгүй байхгүй уул нь бол. Одоо би чинь бас нэг Монголын лабораторийн нэгэн сүлжээний гүйтгэх захирал гэж нэг байхгүй. Энийг нэг өөрийнхөө Монгол хөтөлбөрийг санаачлаад хийгээд явж байхад нэг илгэний Б вирус, С вирусыг тоолох дээр нэг баахан одоо бас нэг лабораториуд нь янз янз юм хийгээд манай ч одоо чадах чадахгүй баахан лабораториуд байна. Тэгээд ингээд бүгдөө ингээд нэг тийм хийгээд мөнгөний хорноос хөөцөлдөөд тэгээд нөгөө молекулын молекул оншроо гэж ярьж байгаа. Молекул биологийн юу л да PCR-ийн шинжилгээ эсвэл наад одоо эсрэг биетийн нэг юм болохоор серологийн шинжилгээ гэж ярьж байгаа. Тэгээд энэ бүгд дээр нь уулын нэг чанарын хяналтын тогтолцоо одоо энэ үнэхээр зөв хийж гэнэ үү? Хийсэн юм аа зөв тайлбарлаж гэнэ үү? Тэгээ лабораторич мэс их төвөгтэй байхгүй. 100% баталгаатай зүйл хизээч байдаггүй. Тэгээ одоо шилхэд 0-1 гээд энийг бол чанарын шинжилгээ гэж ярьдаг. Энэн дээр манайхан тоо тавиадаг бол яваалчих. Тэр нь интермед нь байна уу? Хатгатай нь байна уу? Одоо ерөөсөө ингээл нэг гоо бид нар хийж байгаа юм аа зөв хийж ерөөсөө л сайн хийхгүй байгаа байхгүй. Заавал нэг жижиг сажиг алдаатай. Тэгэхээр одоо чанарын шинжилгээнд тоо тавьчих гэж зэрэг наадах чинь тэр тоог одоо их байна, бага байна гэдэг гэж ярих нь ямар ч утгагүй болчих жоо. За, нэгдүгээр юм. Тэгэхээр тоо шинжилгээ тавиад тоон дээрээ за тэр нь их байна, тэр нь бага гэж ингэж ярьж болно. А ерөнхийдөө бол олон улсын хэмжээнд хийгдсэн судалгаануудаас харахад бол хараад одоо ерөнхийдөө олон улсын стандарт юу бол вакцин хийлгэлгүй байж байгаад халдвар авсан хүмүүс бол вакцина хийлгэх хэрэгцээтэй. Халдвар аваад одоо 3 сарын дараа вакцин хийлгэх нь бол зайлшгүй шаардлагатай гэж үзэж байгаа. А халдвар аваад тогтж байгаа дархлаажуулалт зарим тохиолдолд одоо вакцины дархлаажуулалт тогтцоос бол харьцангуй муу байгаа гэсэн судалгааны ажлууч хид хид гарсан байгаа. Яг одоо батлагдаад бүрэн батлагдсан зүйл бол байхгүй гэхтээ ерөнхийдөө бол нөхцөл байдлууд бол тийм байгаа. Тэгэхээр өөрөө ч юм бол вакцины хийлгээгүй байж байгаад халдвар авсан учраас одоо бол өстэй нэг Pfizer-ийн вакцина. Одоо бидэнд байж байгаа манай улсад байгаа вакцинуудаас хамгийн сайн сонголт нь Pfizer байгаа. Тэгэхээр Pfizer-ийг хийлгэх нь бол зөв зөвтэй болно. Тэгээ нэг дэлхийн 2 тун хэлэхгүй тийм. 1 тун хэлэгчэд болно гэж байгаа. Ер нь бол 1 тун хэлэгчэд. Тийм юм байна. За баярлалаа. За. За тэгээ яг хуу одоо ингээд 1 тун хэлэх бол уулын альфа дээр болж ирсэн. Одоо дельтагийн хувьд ямар хуу бас нөхцөл байдал үүсэх нь гэдэг бас л их сонирхолтой асуудал байгаа байхгүй юу? Ийм юм байгаа шүү. Тэгтээ ямар ч үгүйс 1 тунгаа бол хэлэх нь бол зүйтэй гэж ингэж хэлээ да. За. За би буян сүрэнг асуултаа асуухаас өмнө нэг энд нэг хүн намайг нэг жоохон шүүмжлээ тань. Энэ хүнд би нэг хариу өгтөл. Оюун чим жадан ба гэж хүн байна. Наранбаатараа чи одоо ковидын вакцинаар бизнес хийх юм болооч ээ. Чамд Twitch падлиг үе гинэ. За, оюун чимгүй надад
энэ вакцинаар бизнес хийсэн юм ерөөсөй байхгүй. Ямар ч юм байхгүй. Тэр вакцинд бид одоо шилхэд нэг ийм асуудалд ороод байна. Одоо шилхэд би таа бүхэнд яг үнэн бодтой байдлыг хэлээ л да. Манай илгэний төв анам сангийн хувьд им импортлох тусгай зөвшөөрөл гэж юм байдаггүй байхгүй. Одоо бидний шиг ингэж хардаг шүү дээ. Энэ анам сан одоо Илэг бүтэн Монгол хөтөлбөрийг хийгээл им оруулж ирээл зараас одоо ингэ баяжчихсан гэж. Бид нэрээс им оруулж ирч чад оруулж ирэх одоо оруулж ирдэггүй байхгүй. Тийм тусгай зөвшөөрөл байхгүй. Тусгай зөвшөөрөл байхгүй. Одоо нөгөө одоо энэ ингээд бас нэг хүн битсэн байна л да. Нөгөө BD вирусийн хаан одоо судалгааг хийгэрээ гэж. Одоо тэрнийг хийгэрээ таа бүхэн одоо тэр чинь одоо хэрэгтэй тэрэн дээр бус юм дээр цагаар дүүрээд байгаа гэдэг. Би таа бүхэн энэ хүний битсэн юм гэдгийг жаа харуулъя л да. Тэгээ одоо энэ илэгний BD вирусийн эмнэлзэн судалгаа одоо манай илэгний төв дээр үндэсний баг байгууллагад нэг явж байгаа. Тэгсэн одоо бид нар бас нэг манай лабораторийн тусгай зөвшөөрөл 6 сард 7 сарын сүүлээр дуусах байгаад бид нэг 6 сард эрүүл мэндийн яамд сонгуулах хүсэлтээ өгөө. Эрүүл мэндийн яам маань COVID-19 гэдэг ингээд хүчинж байгаа. Тэнийг нь хугацаанда гараагүй. Аа тэгээд одоо гайлаас бид нарт юу гэсэн шаардлага тавиад байна вэ гэхээр та нар им импортлох одоо чинь судалгааны юм шүү дээ. Хүн амьд нь зардаггүй тийм ээ. Цөөхөн тоогоор орж ирдэг. Тэгээд гайлийнхэн одоо жишээлхэд энэ нөгөө тээвэр зуучийн компани юу гэсэн шаардлагатай. Та бүхэн тэр им импортлох зөвшөөрөл одоо аваач. Тийм зөвшөөрлийг аваа нэхэр агуулах, магуулах тэр чинь нөгөө им гэж бөөнөр нь оруулж ирдэг зардаг улсууд зориулсан юм байна. Бид нарт тэр нь бөөн төвөг, хоёр дахь нь бид нарт тэрнийг хийх нөгөө ашиг сонирхлын хувьд бид нар одоо ийм зүйл ярьчихад нөгөө энийг оруулж ирээд зараад эхлэх юм бол тэр чинь нөгөө ашиг сонирхлын зөрчил болчиход байгаа хэрэг. Тэгэхээр тэрний бид нар ерөөс авахгүй гээд ингэж шийдээд ийм юм аваагүй. Тэгээ одоо химэлцэн судалгаа хийх, иймэрхүү одоо судалгаа шинжилгээний ажлыг хийхэд манай улсад тэр нөгөө тэрэнд нь зориулсан хууль, дүрм, журам юм байхгүй учраас бид нар ингээд одоо өште зарим тохиол нөгөө үсээ зулгаж үгүй хэлнэ гэдэг болж байгаа байхгүй. Одоо иймэрхүү нөхцөл байдал бид нар ажиллаж байгаа шүү дээ. Тэгээд ийм нэг гүтгэлэг дунд одоо шилхэд юу гэх юм. Тэгэх юм хүн болгоно. Тэгээд энэ одоо шилхэд юу ийм хүнийг бол буруутгах гэж байгаа юм шил дээ. Энэ оюун чимэг гэж жатан багийн оюун чимэг гэж хүмээн л да. Яг үн одоо зург морг нь байхгүй, лууны зураг энэ төр тавьчихсан байх үнэн бодтой хүн биш л байх л да. Гэтэ нөгөө хүн бараг л юу гэх юм. Намайг ингэ хэлэх тэр инста сайхан одоо зарим хүмүүс бичлээ сайхан шааж энэ гэж. Аргагүй л тийм ч нөгөө хүн болгоно тэгээл нэг юм ярьчихад өөр юм хийгээл бол худлаа хулигтаад явдаг болохоор биднийг ч гэсэн бас энэ яг л нэг тим гэж харж байгаа байхгүй. Яг нөхцөл байдал нэг ийм л байгаа яг үнэн бод байдлаа. Тэгээ нэг ийм л байгаа. Тэгээд манай улсад ажил хийнэ гэдэг чинь бол бас л одоо бид нар нөгөө ингэдэг юм маань ийм зөв зохион байгуулалттай аливаа юм нас наривчилж бодоод ингэж хийдэг биш. Наривчилж бодоод хийдгүү. Ерөнхийдөө тэгээл нэг салхи хаашаа иргэнүү тэр хинжээгээр ингэ юм шийдэгдэх учраас бид нар болохгүй байгаа хгүй. Ийм л юм байна л да. Тэгээд тийм болох төр жишээлхэд юу гэхээр ковидын вакцина бизнес би хийдэггүй. Манай сан хийдэггүй. Тэрнийг оруулж ил зардаггүй. Ямар нэгэн байдлаар бид нар иймэрхүү чиглэлийн юм тэрсээ огт оролцдог харин одоо судалгаа шинжилгээ хийгээд за энэ юм байна шүү. За бид нар эрдэмтэн хүний хүмүүсийн хувьд бол тэр судалгаа шинжилгээ хийгээд энэ дээр одоо үнэн бод мэдээллийг өгөх нь бол одоо бидний энэ нийгмийнхаа өмнө хүлээсэн үүргэн юм байна. За би тэр төвчийн хүний юг харуулчих. За энэ хүн битсэн байна.
Сайн байна уу? Төр засгаас хараад нэмэргүй юм да. Хугацаа алдаж байхад Дэвирисийн имэй оруулах ажиллагаа хийгээч ээ. Би тэлхэд бэдэх тээ. Одоо энэ хүн тэгэл бич байгаа байхгүй юу? Одоо энэ нөгөө ярьж байгаа нэлний Дэвирисийн тухай. Тэрэн дээр имэй зүйн судалгаа нь явж байгаа. За тэгээд одоо Дэвирисийн бид нар имийг оруулж ирнэ гэхэд жишээлбэл бид нар оруулж ирээд зарахгүй байхгүй юу? Тэр нэг тэр ийм зардаг компаниуд нь хийн. А бидний хийх ажилтай ажил бол юу гэхээр Монголын зах зээл дээр хямдхан үнэтэй орж ирээд хүн амд хүмүүс эмчилгээ хийх боломжийг олгох тал дээр бид нар ажиллана. C вирусийн юм дээр бид нар яг ингэж ажилласан. C вирусийн имийг бид нар огт зардаггүй. Тэр одоо бизнес хийх үйл ажиллагаанд оролцдоггүй. Харин имийн үнийг бууруулах дээр бол орон сан одоо нэгэн төвтэй ажилласан. Ийм л юм байна. За За буян сурал. За сайн байна уу? Сайн сайн байна. За AstraZeneca-гийн 2 тун авснаас шалтгаалаад 4 сар болж байгаа юм байна. За. Би миний нэгэн тайлбарлаж хүчлэн AstraZeneca-г илгэсэн юм шиг шалан байгаа. Тэгээд нөгөө Pfizer хийх юм чинь байна уу? Эсвэл AstraZeneca гэсэн сонголт байгаад байна уу? Тэгээд Pfizer хийх гэдэг нь бол нэрний зэрэг гадна бүгдээс хай залхуу гэсэн үг. За баярлалаа. Эрүүл мэндийн салбарын улсууд болцоо хийгдсэн тийм үү? Эсвэл нөгөө улаан бүсэд ажиллаж байгаа улсууд. Тэгэхээр AstraZeneca-гийн 2 тун дээр мэдээллийн аранхийн вакцины хийхээр одоо сармжуулах эсрэг биетийн хувь нь илүү байна. Ерөнхийдөө бол одоо хамгийн сайн комбинацуудын нэг байна гэдэг нь бол нэлээд олон судалгаагаар тодорхой болсон байгаа. Гэхдээ одоо миний тэр түрүү нэг их бол цаагийн гаргасан тушаал дээр жишээлхийд чинь одоо улаан бүсд байгаа улсууд AstraZeneca-гийн вакциныг хийх гэдэг штэ. Тэгэхээр одоо түрүүн хэлжсэн зүйл болохоор энэ дээр бас л жоохон дутуу одоо дутуу юм хараад бас л ингээд мэдээлэл дутуу юм хийгээд байгаа хгүй. Тэр тусмаа яг уу AstraZeneca-гийн 3 дугаар AstraZeneca хийсэн судалгааны ажил Англид Оксфордын их сургууль англиуд бол зөндөө хийсэн. Эрдэмтэн зөндөө хийчихсэн. Энэн дээр бол яг уу тодорхой хуваар өсөж юм. Гэхдээ Pfizer, AstraZeneca яагаад Pfizer юм уу Moderna-г хийх юм бол илүү сайн байна гэдэг үрдүн гарчихсан. Тэгэхээр тань болцоо боломж чинь олдож яваад одоо Pfizer хийх юм бол сайн. Тэр тусмаа эрүүл мэндийн салбарын эрсдэл өндөртэй хүмүүсийн хувьд бол тэр нь илүү сайн сонголт болно. Тэр бол судалгаагаар маш тодорхой гарчихсан. AstraZeneca-гийн хувьд бол одоо маш бага хэмжээгээр залуухан настай эмэгтэй улсуудад одоо сөрөг нөлөө гарсан гэдэг нь бол тодорхой болчиход байгаа шүү дээ. Гажин нөлөө нь одоо тийм гажин нөлөөд гарч байгаа. Тийм учраас уул нь бол манай эрүүл мэндийн амын шилхэд энэ дээр эрүүл мэндийн салбарын голцоо залуухан эмэгтэй хүмүүс ажилладаг энэ салбартаа тэгээд эрсдэл илүү өндөртэй учраас энэ хүмүүстэй AstraZeneca хийх заа. Тэгээд хөдөө орон нутгад болохоор AstraZeneca хийлээ юм шүү дээ. Хөдөө орон нутгад бол дандаа тэд нар чинь Sinopharm-ийн 2 дунтай сууж байгаа. Тэгэхээр AstraZeneca хийлгсэн улсуудаа эрүүл мэндийн салбарын жишээлхэд юу хийлгэх хэрэгтэй багхгүй юу? Уул нь бол Pfizer-ийн вакцинаар хийх хэрэгтэй байгаа. Тэгээд одоо тийм шийдвэр нь гарсангүй тэгээд одоо энэнийга цааш нь засаад явах байл гэдэл гэж ингэж бодож байна. Өнөөдөр би манай багаас хин Баттар өсвөлтийн Баттар захиралтай яриад энэнийг хэлсэн. Гэхдээ нуул нь тийм лтэй гэж тэгжлээ. Тэгээд энэ уулны зөвлөх ажлын хэсэг гэж байгуулагдсан. Тэгээд тэрэн дээр одоо энэ яригдах байл гэдэл. Уул нь одоо тэр хүмүүсээ нэг уул зуугаа энэ судалгааныхаа үр дүн энэ төр дээр суурлаад ингээд нэг юм гаргадаг бол гэтэ бид нар ингээд санаанаагаа хилээд л ахын хилээд л ахын тэгэл мэдхгүй ингээд шийдвэр нэг юм их юм гараад яваад өгөх юм биш үү тэгээд за тийм байна да боосрой за ваа за баярлалаа тэгвэл хэдэн хоног бас хацнаад Pfizer гэсэн юм сонголт биднэрт ирэх байх гэж найдаад нэг 10 хоног үлээ гэсэн юм шийдэлт хүрсэн цаашийнхаа ажил амжилт хүсье за баярлалаа За модерн орж ирэх үү гэж солон ганс гэж хуваасан байна. Уул нэг нэмэлт вакцины тунгийн судалгааг бид нэр хийх юм бол модерн чинь тэр антижен
Pfizer-аас хоёр дахь их концентрацтай багхгүй. Тэгэхээр тийм учраас бид нар нөгөө дэлхийн хамгийн сайн вакцин. Тэгээд Serum-ын Pfizer-аас арай бага. Ийм байгаад байгаа юм. Тэгээд Moderna-г болон энэ нэмэлт вакцины судалгаан дээр бид нар бас Moderna-г оруулж ирээд бас Sinopharm-ийн хоёр тундаар Moderna хийгээд үзвэл яах вэ? Moderna-г хагас тунгаар хийгээд үзвэл яах вэ? Дээр нэмээд тэр уургийн вакцинуудыг Novavax, Medigen энэ төргээд уургийн вакцинууд энэ тэр уургийн вакцинуудыг хийгээд үзвэл магадгүй Pfizer-аас илүү үр дүнтэй байх болов яах вэ гэсэн иймэрхүү зүйлийг хийхэд судалж үзмээр байгаа байхгүй. Тэгэхээр хэрвээ уулын нэг нэмэлт вакцины жилтийн судалгааныхын ажил нь яваатах бол Moderna бас одоо Moderna компанийнхантай холбогдоод бас боломж гарч ирж магадгүй юм л та. Одоохондоо судалгаа нь явагдах явахгүй тодорхойгүй байна. Тийм учраас бидний хувьд бол яг манай эрдэм бүтээн багийн хувьд бидний ч хийж чадах юм. Судалгааны протоколыг бичиж өгөөд хүлээлгээд өгчүн. Одоо маргаашнаас баг хүлээлгээд өгөх хаа да. Энэ 7 өдөрт бол ямар ч хэлсэн багтах байх гэж байна. Албан бичгээр бид нэр улсын онцгой комисс эрүүл мэндийн яам албан төвчийн судлалын үндэсний төвд. Тэгээд бид чинь бол энэ судалгаа хийх үндэсний баг гэдгийг одоо ма энэ хэрвээ бид нэр хийж чадах юм бол улс үндэснээрээ бас нэг урагшаа алах гээд байгаа байхгүй юу? Одоо эрүүл мэндийн салбарт чигээрээ. Тэгээ энэ нэг хийх бүтц центрийг гаргаад одоо бүхэл чаддаг мэддэг бүх эрдэмтдээ цуглуулаад тэр хүмүүсийн нэрсийг өгөөд тэрэнд нь одоо шилхэ та бүхний зарим их нь одоо хит хит сонсдог нэм баяр доктор энэ төрлийн хүмүүс байгаа шүү дээ. Тэгэл энэ зүйлийг хийгээд ингээд санаачлан гаргаад ингэсэн. Одоо 22 хоног дээр гацаад явж байна. Тэгээ яг бидний зүгээс бол энэнийг ин протоколыг гаргаад өгье. Тэгээд төр шийдмээ үздэ гэд. Тэгээ бидний одоо хийж чадах юмны одоо нэг юм да. Тийм байна. За тэгэхээр модерныгийн хувьд бол хэрвээ энэ судалгаа явах юм бол бас магадгүй боломж очих ерхийн судалгаа явахгүй тохиолдолд бол тэгээд бас судалгаа үстэй гэж хэлж багч шүү. За. За минь дөө. Аа, орой минь дээ. Орой минь. За, юуны өмнө таныг болон танай багшныг дэмжиж байгаа шүү. Баян та нарыг сонсож мэдээл авч байгаа бас баярлалаа гэж хэлье. За. Тэгээд нэг асуулт асуух гэсэн юм аа. Манай нөхөр бит хоёр одоо хамгийн сүүлд 5 сард нөгөө 2 дахь тунгаа хийлгэчихсэн. Тэгээд 12 наснаас доош насны 2 хүүхэд, 10 наснаас доош насны 2 хүүхэдтэй. Тэгээд жил болгон бид нар 19 сарын дунд, 9 сарын сүүлээр нөгөө томооны вакцинд хамрагддаг байхгүй юу? Сургууль явж байгаа учраас. Тэгээд одоо харин томооныхаа вакциныг одоо хийлгэх үү байх уу гэдэг ингээд гацчаал суугаад байна л даа. Мм. Том өнөч тэр хүүхдэн ч тэр эндээс та ямар бодолтой байгаа бол юуг зөвлөх бол За, томоогийн хувьд одоо их сонирхолтой асуулт байна чи. Өнгөрсөн жил чинь ингээд Америкт 2020 онд бол за одоо ингээд томоотой нийлээ томоо гараал одоо ерөөсө ста нэг жонхоо шиг юм болоод гээд хүмүүс их санаа зовсон л доо. Тэнь яста асуудал болох байх гээд За тэгсэн ирэхэд бол том уу гараагүй тийм үү? Том уу ерөөсөө гараагүй. За энэ нь бас юутай холбоотой байсан гэхээр ихэнх тохиолдолд нөгөө хөл хорайтай дээр нэмээд хүмүүс маск зүүжсэн ийм юм зүйлүүдээс. Тэгээд одоо жишээлхэд энэ дэр энэ жил нь том уу гарах уу гарахгүй юу? Томоогийн вакцины хийх хэрэгтэй шаардлагатай юу гэдэг бол ерөнхийдөө бол одоогийн байдлаар бол ихэлт юм тодорхойгүй асуулт байна. За 12-оос тэр тусмаа 12-оос доош насны хүүхдүүдийн хувьд бол юуны вакцины хийхгүй учраас одоо оны сүүлээр л яг бос тус орнуудад бол одоо юу явах бах та 12-оос доош 12-оос 5 насны хүүхдүүдийн хувьд ч юм уу одоо вакцинууд бол батлагдаад тун удахгүй батлагдаад эхлэх байх. За тэгж яваад тэрнээс бүр доошоо 6 сар хүртэлх хүүхдүүдэд оны сүүлэр ч юм уу энэ SARS коронавирус 2-ийн эсрэг вакцинууд бол батлагдах байх. Тэгэхээр зэрэг аа
Ерөнхийдөө бол уул нь бол томоогийн вакцины хийлгээд явах нь бол зүйтэй юм байна. Аа томоочин бол бас тэгээд одоо тэр тусмаа өнгөрсөн жил томоо гараагүй учраас ерөнхийдөө хэр зэрэг хүнд хэлбэрийн хэрвээ гарахаар бол ямархуу томоо гарах уу бас одоохондоо бол бид нэр хариулж мэдэхгүй л ийм асуулт байна. Тэгэхээр ер нь бол одоо би хэрвээ 12-оос доош насны хүүхдтэй байгаад ингэх юм бол цаг SARS-CoV-2-ийн вакцины хийх юу хийхгүй учраас томоогийнхаа вакциныг бол хийх нь зүйтэй л гэж бодно гэж бодчих. Тийм. Гэхдээ томоогийн вакцинч бол бас юу шүү дээ. Нөгөө тав хүнд яг мэдээлэл өгөх зорилгоор хийгээд нөгөө энэ тандалтын системтэй дэлхий даяар ингээд томоогийн вакцины тандалтыг хийгээд тэгээ за ерөнхийдөө нэг иймэрхүү төрлийн томоогийн вирус гарах байхаа ингээд энэ нөгөө хийж байгаа вакцина бараг жилийн өмнөөс одоо хавраас нь хойш бэлдээд тэгээд ингээд гаргадаг байхгүй юу. Тэгээ зарим тохиолдолд заримдаа аюу сайн таарна, хамгаалтын өндөр, хувийн өндөр байна. Зарим тохиолдолд хамгаалтын өвн муухан байна. Ингээд ойролцоогоор 30 орчим хувьтай гэж ярьдаг. 30-50 орчим хувьтай. Тэгэхээр гэхдээ юу нэг сайн байдгүй гэхээр зэрэг томоогийн вакцин дээр нөгөө дархлааны системийн жоох өдөөгөд өгчөж байгаа учраас хүндрэлээс илүү сэргийлдэг. Тэгэхээр одоо SARS-CoV-2 энэ нөгөө томоогийн вакцины хувьд бол яг л тийм юм болчиход байна л да. Одоо жишээлбэл Pfizer бол одоо хамгаалт халдвараас хамгаалах хувь нь бол хамаагүй буурад уул нь бол чих альфа дээр бол Pfizer-ийн халдвараас хамгаалах хувь чинь 80-90% байлаа шүү дээ. Аюулгүйсэн хамгаалж байл. Тэгсэн одоо ингээд Delta variant дээр болохоор хамгаалах хувь нь буурад одоо л өвчний хүндрэл насралтаас сэргийлэх ийм л зүйл рүү явчих юм л да. Тэгэхээр нэг ийм л юм болж байгаа юм. Тийм ихтэй зэрэг нэг иймэрхүү л урт хариулт өгье дөө. За за баярлалаа. Одоо нэг вакцины хооронд ч нэг 3 сар байх ёстой гэдэг нэг тэгээд тэр хивээрээ үүтэ одоо чинь би тооцоох гээд байна л да. Том хүмүүс 5 сар би өөрөө вакцины хийлгэсэн. Тэгэхээр хэрэв одоо 10 сар хийлгэвэл одоо дараагийн 3 дахь том юм хийхээр болов гэдэг нэг жоохон төсөөлөл авахгүй. Тэгээд 3 сар байдаг гэж сонссон. Тэр нь зөв үү? Ийм тийм ерөнхийдөө бол нэг ийм л юм байна. Одоо тав хүн нэг ийм юм бас нэг одоо бидний ингээд сонсдог хүмүүс бол бас энэ нэг нийгэмдээ нэлээд дээлэлтэй шинжлэх ухаанд ойрх юм болсод байгаа. Тэгэхээр тав хүн яг нэг ийм юм бас хэлүү зүгээр юм болов гэж хэлж байна. Одоо энэ дельтагийн давлга за одоо бид нар 9 сарын дунд хавцаа байх нь үү? Одоо чи ингээд утган утгагүй 2000 хүрээл ирэх гэсэн үг. За тэгээд 9 сарын хөл хөдөлгөөн бид нар сургуулаа оруулах чадах нь үү чадахгүй нь. За чадлаа гэхээр нэг хэдэн 7 хоног хичээлээд юу болох нь вэ? Аа одоо бол бид нар нэг тийм юм болгон тодорхойгүй тийм цаг үе рүү явж байна л да. Аа тэгэхээр вакцины хийлгүүлээ. Вакцины хийлгээд ерөнхийдөө 2-7 хоног хэрэгтэй болж байгаа шүү дээ чинь. 2-7 хоногоос хойш бол дархлаа нэлээд сайн сэргийж өгч байгаа. Яг хугацаа нь тэр нь бол арай богинохон л доо нэмэлт вакцины жуултан дээр бол. Тэгэхээр жишээлбэл би одоо ингэдэг өөр дээрээ таах юм. Яг өөрийнхөө бодомжийг таах юм би хэлгий. Миний дээж Колумбигийн их сургууль руу явсан. За, 2 Pfizer-ийн тунтай хүн бий чинь, тийм үү? За, тэр шинжилгээний хариу над дээр ингэ хүрээд ирсэн чи яасан? Тэгэхээр сармжуулах эсрэг бид байхгүй байна гэж хүрээд ирсэн. За, тэгэхээр тэр чинь юу гэсэн үг вэ гэхээр би халдвар авах эрсдэлтэй гэсэн. Халдвар аваад хүндрээд бий бол нэг сүд болохгүй байх гэхтээ халдвар авах эрсдэлтэй. За тийм учраас би бол жишээлхэд за одоо Монгол улстай би чинь вакцины хийлгээгүй байж байгаа учраас би вакцина хийлгэх боломжтой тийм үү? Тэгэхээр 3 дахь тунгаа бол би ерөнхийдөө ирэх 7 хоногоос ч юм уу хийлгэе гэж ингэж бодож байгаа. Ерөнхийдөө хөл хөдөлгөөн эхлээд халдварын оо гал нь насаад унахаас арай өмнөх шиг хийлгэе гэж.
тэр үед нь миний хамгаалалт арай илүү болчихсон байж ах. Ийм л нөгөө төлөвлөгөө хийж байгаа байхгүй юу? Тэгэхээр уул нэг л амдуулаад гал асхаас нэг 2-7 хоногийн өмнө юм уу? Ядаж нэг 10 хоногийн өмнө ингээ хийчих юм бол одоо арай илүү. За тэг яг мэдээж хэрэг миний хувьд бол эрсдэл багтай л да бич дээ ялан хүнтэй газар явахгүй хэлүүдтэй юмд оролцохгүй тийм ээ. Гол зүг онлайнаар ажиллаа хийж юм. Гарахтаа одоо аль дөр хамгаалтын гормыг сайн баримтлж юм. Ингээд юм тэгж байгаа зөндөө юм байна. Гэхдээ л нэг тийм л бодомжтой сууж байгаа. Тэгэхээр зэрэг та бүхэн тэрнээс одоо бас нэг жишээ бодохгүй да. За баярлалаа. За баярлалаа. За дамдын гэж хүн асуусан байна. Сармжуулах эсрэг бий хаана үзэж байгаа гэж. Хин сармжуулах эсрэг бий гэмиг юу Монголд үзэж чаддгүй маа. Бид нар одоохондоо чадахгүй байна. Энэ нөгөө сармжуулах эсрэг бий туу юу энэ юун дээр хийдэг вөхөр нөгөө вирусий чинь өсвөрлөөд амьд вирусдэр бидний цусны ээлцийг аваад хийгээд нөгөө бидний дархлааны одоо вакцинжуултаас үүссэн нөгөө вирусийн эсрэг ажиллах ёстой эсрэг биетүүд маань тэрнийг сармжуулаад устгах чадж ийн үгүй гэдгийг үзэж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэний biosafety level 2-3 BSL 3 тийм төвшний лабораториуд хийх ёстой байдаг. Тэгэхээр хэцүү. Манайд болохоор BSL 2 малын дэгийн хүрээлэн дээр байгаа. BSL 3 одоо энэ хүсүүдээр баригдана гэдэг улсын онцгой комиссийн комиссны хүлээж авах юм гэдэг юм болж байгаа. Тэгэхээр бид нар бол одоохондоо манай улс нэг хийж чадахгүй байна. Уулын чаддаг болох хэрэгтэй байна. Чаддаг болох хэрэгтэй. Энийг хийдэг болох хэрэгтэй байна. Одоо ийм их зүйлүүд бол байгаа юм. За. За, чи гэж яхи. Ууган баяр гэж хүн байна. За. За, ууган баяр асуулт асуугаа. А ууган баяр зол зай асуугаарай. За тэр хооронд би нөгөө зарим хүмүүс танай төсөн шинжилгээний хариу хэзээ ирэх вэ гэсэн асуултууд би нөгөө хамгийн түрүүнд уулзалтын эхэнд хэлчихсэн бүх хүний шинжилгээний хариу ирсэн байгаа. За тэгээ бид нар нөгөө цахим системд оруулаад манай Сумья судлаач, Пүрүү жаргал судлаачд нар маань бас нэг Колумбийн их сургууль руу явуулах дэж интервилдээ бид нар ч ажил бас нэлээ их бах юм а. Тэгээд бас нөгөө судлаачд маань ажлынхаа хажуугаар юм а хийдэг учраас тэгээд бас ганц нэг энэ амраах момраах гэд нэгэн жоох уудчлаа. Гэхдээ Колумбийн их сургууль, Станфордын их сургуулиудаас дэж хариу маань бас нэлээ бас баг зэрэг яаж ихний нөгөө шууд багтсан датаар бол хурдтай хүрээд ирсэн. Станфорд их сургууль дээр бол нэг 800 орчим 794 орчим дэж ингээд бүгдөөрнгөө юу хийгээд шинжилгээнийхэн хариунууд нь ирэх гэж бас нэлээ уудлаа. Аа тэгээд ирчихсэн байгаа. Одоо манайхан нөгөө цахим систем рүү оруулаад тайлбар энтрийг бичээ. Тэрэнд чинь нөгөө тоогоор хүрээдэж байгаа. За энийг нь юу гэж тайлбарлах вэ? Хүнд ойлгомжтой байхаар яах вэ? Ийх үү гэдэг ингээд ажиллаж байна. Энэ 7 хоногт багтаа та бүхэнд хариу очичихно чинь ахаа гэж манайхан тим зорилготой ажиллаж байгаа. Өнөөдөр хүртэл багийн уулзалт нэр тэрний яригдсан. За тийм байгаа шүү. За тэгэхээр. За. За асуулт асуурай. Аа сайн байна уу Аринд? Аринд сайн сайн байна. Энэ гоочтой вакцины талаар санал. 12-тэй 15-аар үргэлжлэн хавлаа. Ковид тавтад эдгэнд одоо нэг 3 сар болж байгаа юм. Тэгээд 3 сар болоод өгнө вакцинаа хавргаж бодно гэсэн зөвлөгөө байгаа боловч 15-та хүн маань нэг жоохон даарах юм уу нэг жоохон ядрахаар танаас хүмүүс одоо байгаад байдаг. Тэгэхээр тэр юм уу одоо өрхийн эмчлээс асуухаар ямар нэгэн одоо юутай эмчилдэггүй яг юунаас олж ингээд байгаа ямар ч хэдэн зүгээр дааруулахгүй тийм одоо дааруулж хөрвөхгүй тийм байлгаараа гэсэн зөвлөгөө өгөөд байдаг. Яг нэг зөвөртэй байх үед нь вакцины хэрэгцээр яах вэ бас их хаягаад энэ талаар нэг үстэй мэрэгчийн яг юм шиг зөвлөгөө өгөх юм шиг байгаа одоо үр савлах гэх. Тий юу яаж болох вэ? Наад чинь long covid буюу нэг уужиг ковидын шинж тэмдгийг сонсгоч. Манай багийн эмчлэр бас байгаа л да. Манай бахархсан эмчэд зөөлж бас болох юм.
манай эмчнэр халдвар төвчин чиглэлээр одоо бас мэрэгсэн уусууд байх нь байгаа. Ерхдөө бол ужиг ковид одоо шилхэд юу гэх юм нэг жоохон хүүтэн ихтэй ханиагаад гээд болвол ковидын шинж тэмдэг илрээд байгаа юм их тохиолдолд. Америкийн нэгэн улс бол жишээлбэл баг ковидын халдвар авсан хүмүүсийн 30 орчим хувь нэг иймэрхүү шинж тэмдэгтэй байгаад байгаа. Тэгээд тэр хүмүүсийн хувьд бол вакцина хийлгэхдээ хоёр хүүхэд нь вакцин хийлгсэн байсан. Тэр үуч хийлгэв байсан л да тийм ээ хийж эхлэх байсан чинь хийж эхлэх байсан чинь вакцина байхгүйсэн. Тэр ер нь бол зарим тохиолдолд энэ лон ужиг ковидтай байгаа хүмүүс вакцин хийжхдээ нөгөө шинж тэмдэг нь байхгүй алга болж байгаа тийм хүү тохиолдолд бас байгаа. Зарим дээр ч тэр нь үргэлжлээд ингэж явж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол өрхийн эмгэж өгч байгаа юм нь бол бараг л зөвл юу болно л доо. Яг үхэхэр зэрэг даруулахгүй байх хэрэгтэй, дархлааны одоо сайн унтуулах хэрэгтэй, сайн хооллох хэрэгтэй, бас агаартай газар ингээд явах хэрэгтэй. Тэгээ аль болох нөгөө ерөнхийдөө цагаан идээ, тийм ээ иймэрхүү зүйлүүдийг сайн хэрэглэх хэрэгтэй. Дархлааны одоо хөдөлгөөнтэй байх, сайн унтж амрах, одоо ерөнхийдөө бол хүүхдүүдийг бол та бүхэн одоо манай хоёр хүүхэд одоо ингээд 10 цаг гээд одоо бас нилээн нэг нь 14-тэй, нэг нь 12-тэй болохоор 10 цаг гээд унтдаг юм. Хуучин бол 8 цаг гээд унтдаг байсан. Арай жоохон бага настай байхдаа бол одоо ингээд унтцгаа. Манай Монгол хүүхдүүд болохоор юу гэхээр 11, 12 цаг хүртэл зарим тохиолдолд унтаагүй бужигнаал ингээл явж байгаа харагддаг юм. Тэгэхээр зэрэг та бүхэн маань аль болох хүүхдүүдэд ихтгэн шиг унтуулаарай. Сайн унтуулах бол одоо хамгийн чухал зүйл. Тэгээд сайн хоол ундах хэрэгтэй. Тэгээд өрхи эмгий чинь өгч байгаа зөвлөгөө бол ер нь зөв. Ер нь вакцинжуулалтаа хамруулах нь бол зүйтэй болно шүү. Вакцинжуулалтанд хамруулад тэгэхэд бол айгүй бол шинж тэмдэг нь буураад ирэх чинь боломжтой. Буурахгүй байлаа гэхэд дахин халдвар авахаас, дельтагийн халдвар авахаас ер нь бол сэргийлнэ гэсэн үг. Тийм юм байна шүү. За. За. За байл. Ана хоёр үүсгэн гэвэл магадгүй эмчээс өвлөхөн авъя гэвэл ана нөгөө орон сангийн эмчлэлээр хандаж болох юм тий. Тийм, тэн дээр ерөөхдөө тэрнлөө хандаад гэтээ яг тэр чинь нөгөө манай ганц нэг эмч ерөөхдөө бол тэр болохоор нөгөө хепатолог, гастроэнтеролог, илэгний чиглэлээр л да. Гэхдээ нөгөө илэгний вирус чин нөгөө манай халдвар төвчнийх учраас манай халдвар төвчин чиглэлийн манай давгаа профессор зөвхөн профессор алтангуу доктор энэ тэгэл яг салбар төвчний чиглэл юм бол лабораторийн вирусологи чиглэлийн усуд байга л да. Харин залуухан эмчнэр сүүлийн үед жишээлхэд энэ ковидын иммунизийн судалгаа энэ миний уншаад одоо манай бархас эмч наранжил доктор энэ бол бас энэгээр нөгөө нэлээд бас одоо бас мэрэгшиж байгаа. Гэхдээ яг нэг уур шигний интервал чиглэлийн усуд биш л дээ. Тэгэхээр зэрэг уур шигний чиглэлийн ч юм уу ашуусын эмнэлэг уур шигний чиглэлийнхаа хүмүүст бас зүйл бол бас их зүйтэй зүг болох байх. Тэгэхээр зэрэг та бол тэрний харин харж агаад шийдэх нь зүйтэй болов уу гэж ингэж бодож байна. За баярлалаа. За намайг нэг магтсан хүн байна. Би нэг уншаа танилцуулж. Хаяа зөөргөө магтуулах хэрэгтэй шүү дээ тийм ээ. За сүхвийн гонд мань Наранбат доктор юмнаас нэцэх шиг болох юм да. Төрийн албан сайд дарга болсон нөхдүүд угаасаа салбарын чадварлаг эрдэмтэн доктор шударга хүмүүсийг өргөлж ногчд зайлвж ирсэн. Гэхдээ иргэдийн эрүүл мэнд амнаас цар тахлын асуудал бол арай л хэтэрч байна да гэсэн. За намагч мартсан биш юм бид төрийнхөө үнэн бодтой адилыг л хэлсэн юм байна. За. За тэгвэл зэрэг за одоо 3 хүний асуултанд хариулчих идэх үү. За Баби, Дэмбрэлба, Цингл. За. За гурван энэ ийцэн шүү. Сайн байна уу? Сайн сайн. Энэ асуухгүй. Энэ 13-аас хүч байгаа хөх тоххой юу? За. Тэгээд юу яасан? Сая 2 том вакцина хийлгээд. За. Тэгээд нэг том вакцин хийлгэж явах үед нь ямар ч ашиггүй байсан хөх гэвэл урамлаас ашиглах болчих юм. Тэгээд хоёр дахь вакцин хийлгэхээ дараа урамл халуунаа гэж хэлж байгаа юм шиг болчих юм. Хм. Би болохоор нөгөө нэг зүг зүгээр
одоо ямар хашиг илэрч байгааг багхгүй юу? Аха. Тэгээд гэлтгээр бас гайхаад ямар ч үстэй бол гэд хэлсэн ч гэдэг. Аха. Яг нь наадхыг бол харшил судлалын одоо харшил судлаар мэрэгсэн хүмүүст үзүүлэх нь бол зүйтэй баха. Аа юуны хувьд яг нь нас ингээд юу шүү дээ. Одоо манай охин гэдэгэд 12-той тим интер байхтай бол ерөөс ямар ч хашилгүй байсан. Одоо ингээд насан жоохон яваад эмхтэй хүүхэд чинь жишээлхэд юу гэх юм ерөөсөө хүүхдүүд чинь бүгдөө нөгөө транзишн буюу нөгөө гормоных нь хэмжээнээс нь ингээд одоо насанд хүрэх процесс явж байгаа шүү дээ. Тэр үед бол ингээд харшил энэ төр бий болдог. Тэр магадгүй вакцинтай холбоотой биш л байх болов уу гэж ингэж бодчих. Вакцинтай бол холбоотой зүйл бол бараг биш байх. А зүгээр ерөнхийдөө бол одоо энэ жил бол тэр жисмээ илүү их нөгөө хурд тундас ихтэй иймэрхүү жил байна. Тийм учраас фашил энэ төр илүү гарах энэ магадлал нь гарч ирэх байх. Гэхдээ нөгөө альва имийг үүсгэх бас хэцүү. А бас яг үүсгэх хэцүүтэй адилхан. За яг энэс боллоо гэж бас хэлэхэд бас төвхтэй. Тийм учраас ерөнхийдөө бол та яг хашлын нарийн мэрэгчлийн эмчтэй уулзаад асуудлуудыг тодруулах нь бол зүйтэй болов уу гэж бодож байна. Хоёр дахь тунгаа хэлсэн байгаа юу хөөтнө? Тэгээ хоёр тунгаа хэлсэн. Ааха. Тэгээ би зүгээр энэ тохиолдол юм болов уу? Эмч хүмүүст автай кейсүүд гарсан болов уу гэж сонирхож байгаа зүгээр. Тийм ерөнхийдөө одоо эмчлэн судалгааныхын үед бол гол гарч байгаа юмнуудыг ингээд танилцуулах юм бол хийлгсэн газар нь нэгдүгээр тун дээр хайцсангуугаа авж байгаа, хоёрдугаар тун дээр арай илүү сөрөг нөлөөнүүд гарч ирдэг. Гаж нөлөө гэж нэрлэх юм да. Side effect гэж нэрлэж байгаа шүү. За тэгээд системийн side effect буюу халуурах, дотор муухай олох, барих нь арай илүү ихсдэг. За тэгээд тэр нөгөө дээр бас нэг хүүх анафлактик шок буюу одоо шилхэд юу хий нөгөө бүр ингээд вакцины эсрэг хариуур бол амар хүчтэй өгөөд ийм зүйл бас болдог. За тэр бол юу гэхийн сайд одоо хэд тохиолдгийг 200 мянгад нэг хүүх тохиолдсон шүү дээ саяхан. За тэгээд тиймэрхүү зүйл бол болно. А одоо бидний тэр санаа зовоод байгаа зүйл одоо шилхэд энэ зарим хүмүүс асуусан байна л да. А вирусэл гэж яриад байгаа одоо Sinopharm уул нь бол нэр нь бол биш л дээ. Sinopharm гэж таа бүхэн нэрлэж зайших нь зүг байгаа шүү. Вирусэл гэдэг чинь бол ус хүрлсэн эсийнхэн нэр. Vero-эс гэж байгаа шүү дээ. Африкийн ногоон сармчингийн бөөрний эсийг Vero-эс гэж нэрлэдэг. Нэр нь бол Vero-сэл биш. BVIP Corvi гэж вакцина байгаа шүү дээ. Тэгэхээр Sinopharm гэдэг нэрлээ явах нь бол зүйтэй. Илүү амар. Тэгэхээр Sinopharm-ийн вакцины 2 тун хийлгэчихээд одоо ингээд Pfizer-ийн вакциныг олон хүнд одоо бид нар чинь баг сая 800 сая 900 мянган хүнд хийх юм болж штэ. Тэр тохиолдол бол янз бүрийн гач нөлөөнүүд гарч ирнэ. Тэр гач нөлөө нь их байх уу, бага байх уу, одоо шил хэд нэг эмнэлзэн судалгаа хийгээд тэрнээс ерөнхий зургийн намаар авахгүй ядаж нэг 100 200 хамруулаад ирэхээр чинь зэрэг тийчээс чи юу харах вэ? За нэг иймэрхүү ерөнхий юмнууд гарч ирэх юм байна гэдэг. За тэрнээс бүх юм гарч ирэхгүй. Одоо 1000 хүн амруулаад ингээд 1100 хүн амруулаад нэгэн судалгаа хийхэд. Тэгээ олон хүн нэгэн судалгаанд хамруул гэдэг чинь аль болох тэр нөгөө баг тохиолдох ч гэсэн юмнуудыг гаргаж ирэх гэдэг ааш. За тэгээд нэгэн судалгаагаар нэг тодорхой ихний үр дүнгууд гарч ирнэ. Тэгэхээр одоо шилхэд таны асууж байгаа асуултанд тийм гэж хэлэхэд хэцүүгүй гэж хэлэхэд хэцүү. Судлах хэрэгтэй. Ийм л зүйл. Судлах хэрэгтэй. Тэгэхээр бид ингээд нөгөө одоо судалгаагүйгээр ямар нэг юм хийчихээр ерөнхийдөө бол харанхуйд яваад байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар эхлээд нэг иммунизацийн судалгаа хийгээд нэг баг зэрэг нэг чигэн гараад за тэгэнгүүтээ одоо энэ вакцины жуултуудыг хийхдээ маш нарийн хяналттай хийх хэрэгтэй байгаа байхгүй юу? Сөрөг нөлөө одоо шилхэд наадхыг чинь бүртгэж аваад энээс болж юм уу болохгүй байх нэг юу болж ингээд энийг нарийнчил судалж үзээд энэ дээр асуумжийн аваад хүүхдээс шинжилгээг нь хийж үзээд ингээд явах хэрэгтэй байхгүй юу?
Тэгэхээр бид нар ерөөсөөр тэр систем байна ажиллаж өгөхгүй. Одоо сая бол ингээл юу гэх юм оны сая 3 4 сард чинь ингээл маш олон хүн хийлээ. Сүрмэлээ гарч ирлээ. Гарч ирсэн дээр болоо тэр вакциныг эсэргүүцдэг олон хүн бид нар ингээд юу өгөөд байгаа хөөхгүй одоо. Тэр хүмүүсийн ярьдаг сэдвээр өгөөд нь шүү. Тэгэхээр энэ бүгдийг ингээд наривчлал судлаад гаргаж ирээд одоо та бүхэн жишээлхэд сайн нэг үйл мэдээний хэрэгслээр та бүхэн сонссон байх. Герман нэг сувлэгч хүн вакцины хийхээ оронд хүмүүст нь зөвхөн 0.9 натр хийгээд байсан гэдгийг. Тэгээд тэр нь хэдэн мянган хүн байж магадгүй байд. Тэр чинь яаж гинөө? Тэр чинь бас нэг хяналтын системтэй очираас одоо Монгол жишээлхэд тийм хийгдсэн бол бид нар мэдхгүй баха. Тийм болохоо бид нар мэдхгүй байх болно шүү дээ. Тэр чинь бол юу гэх юм? Нөгөө мэдээж хэрэг мэддэг гэж хэлэхгүй шүү дээ. Тэр хүн чинь зорилготойгоор хийж байгаа ч гэсэн мэддэхгүйгээр хий. Тэгэхээр бид нар нөгөө хяналтын систем байхгүй учраас тийм хийлэх бид нар мэдхгүй сууж авах боломжтой байхгүй. Чухамдаа одоо шилхэд юу гэх юм? Бид нар наривчсан тоо баримт маань их цөөхөн байна шүү дээ. За тэмдэглэгөө жишээлгээд надад 7 хоногийн өмнө, 15 хоногийн өмнө байна уу? Нөгөө статистикийн эмчийн газраас гаргасан статистик тоо баримтыг ингээд явуулж байна л да Twitter-ээр. Одоо хэдэн хүн халдвар авсан, ингэсэн, тэгсэн гэд. Жишээлхи тэр статистик мэдээлэл гэхэд маш ерөнхий ямар ч тийм илүү наривчлалтай тоо баримт байхгүй. Одоо нас барсан хүмүүсийн тоо гэдэг жишээлхэд хэдэн ямар вакцинтай байсан, ямар насных юм. Тэгэхээр та бүхэн одоо Английн гаргаж байгаа тоо баримтуудыг гаргахад хараарай. Тэгж бүх юм тодорхой. Айгүй сайн наривчлалтай. Тэр Израилуудыг хардаа. Одоо 3 дахь тунг бол тэд нар чинь мага сая хүнд хийчлээ шүү дээ. 70-аас дээш, 60-аас дээш, одоо 50-аас дээш гээд хийж. Тэгээ тэрэн дээр өчнөө олон судалгаануудыг гаргачих. Бид нэр болохоор зэрэг бид нар чинь цөөхөн хүн амтай мэдээллийн систем одоо шилхэд энэ дата тоо баримтыг цуглуулах боломж бид нарт байгаа юу? Байгаа. Бүрэн байна. Систем ч бэлэн байж байна. Тэгэхдээ бид нар энийгээ гаргаж хийхгүй, ойлгохгүй юу болоод байгаагаа сайн мэдэхгүй ингээл харанхуй сууж байгаа хэрэг. Тэгэхээр одоо 3 дахь тунгийн асуудлууд яригадаад ихлэхээр бас л дахиад харанхуй юм хийх юм бол дахиад баахан вакциныг эсэргүүцдэг улсууд бас дахиад баахан юм ярина. Одоо тэгээд яг таны асууж байгаа асуулт шиг ийм асуултууд нь хариух хэрэгтэй байхгүй юу? Хариух хэрэгтэй. Тэгээд энэ наривчлал судлах хэрэгтэй. Ийм юмнууд байгаа. За баярлалаа. Цааштай баярлалаа. Амжилт. За баярлалаа. За, Дэмбэл бай. За, сайн нэг удаа. Сайн сайн байна. Тэгээд сайн ята сайн яаж хамгийн сүүлд хийсэн тэр нэг судалгаа үнэхээр ерөнхий байгаад байна. Тэгээд одоо харид. Энэ судалгааг эсвэл дараад байна уу? Санаа хийж байгаа юм ааши. Тэгэхээр өөрөөр хэлбэл ил тод байдал энэ мэдээллийн ил тод байдал тодорхой ч хүмүүст бол битүү тодорхой бас байдал ингээ үүсчээд энэсээ болоод хүмүүс бол өө засаг дугаар байгаа гэдэг нь байна гэдэг. Наадмыг бол энэ тийм өргөн дэлгэр хийж байна. Гэхдээ одоо би ингээ өчигдөр телевиз энтрээр харлаа хэрэгсээ юу ч болоогүй юм шиг хийж байна. Яг тийч. Гэтэл дельта вариант нь дөнгөж эхэлчихээд. Харин. Одоо ингээд намар өвжийн сар ирлээ. Ингээд яг хуу Twitter мэдээлэл анхааруулж бичих юм. Тэгээд ч одоо яг нэгдүгээрт, хоёрдугаарт өнөөдөр ингээд мэдээ харж ирсэн чинь засгийн газар нэг 3 хороо байгуулсан байх. Нэг нь бол одоо сар батлын үеийн бол эдийн засгийг сэргээх экспортыг нэмэгдүүлэх, импортыг орлох болох гэсэн юм. Нэг урт системийн хоорондох. Тийм байлаа. Тэгээ хоёрдугаарх нь бас техник эдийн засгийн холбоотой, гуравдугаарх нь ороо суудалтай холбоотой. Гэтэл нөгөө энэ цар тахлын
ийм гэж хэлчихэд сартхлын эсрэг одоо чиний яриад байгаа ороо бол байгуулахдахгүй байх л та. Байгуулахгүй юм. Ингээр юу хэлж ийхээр энэ л ерөөсөө би өмнө ч хэлчихсэн. Биднес бол дутуу хүлээд байна. Айдлыг. Түүнээ. Айдлаа хүлээж чадахгүй байна. Өнөөдөр нэг нь тэн өнөөдөр дельта баринта эдинс гэж ярьж байгаа. Эдинсгийн хэдтэй харлаа. Дөрөвдүгээр үйлрэлт эдинс маань бас агшиж. Түүнээ. Баг хэмжээ. Өөрөөр хэлбэл эхний үйлрэлт бол ийм нэг хөөстэй өсөлт гарсан 15.3. Тэгсэн чинь сая 0.1 хасах 0.1 гэсэн тийм агшилттай байж. Энэ 2019 оны 4-р үйлрэлээс хавуулаад одоо энэ 21 оны 2-р үйлрэлийг дуустал өрхийн эцсийн хэрэглээ дандаа хомигдчих ирж байна. Өөрөөр хэлбэл биднесийн хэрэглээ өрхүүд өрхийг хэрэглээгөө унаад таадууд орлого нь ангалтай орж ирэнгө. Тэгээ ийм байдлаар бол эхний 1-2 үйлрэл ийм байна. 3-4 үйлрэл дельта вариант ингээд гараад ирвэл эдинс тулам хэсуулах нэ. Гэтэл телевизээр бүгэн дээр ингээд эдинс гэчихэд эрүүл мэндийн эдинсийг салгаж ирээд эдинсэг одоо тэлхтийнхээ одоо фазд тэр нэг мөчлөгт явчих юм гээд. Гэтэл үний хэрэг дээр бол тийм биш байл. Өөрөлдөл тэлхтийн мөчлөг ингээд эхэлсэн юм шиг мөртлөө би сая хэллээ шүү дээ юм хасах. Өөрөлдөл тогтвортой буюу системик бол болж чадахгүй. Тэгэхээр 21 он бол дельта вариантнтэй цааштай ингээд мэдээ хэрэгт бол 21 онд бол эдийнс бол мутхан. Үнэ. 22 оны одоо ихний ах шиг ямар байх юм мэдэхгүй. Гэхдээ ямар ч гэсэн огт өргөс авсан юм шиг зүгээр болчихгүй байна. Тэгэхээр энэ 21-22 онд бол 21 оны үлдчихвэл 22 онд бол хэцүү болох юм байна гэсэн дүгнэлт хийгээл сууж байна. Тэгэхээр дельта вариантиг одоо цаашдаа энэ эдийн засгийн холбох яаж одоо энийг бол одоо энэ засаг ойлгуулах уу гэдэг асуулт их чухал болж байна. За ийм юм л хэлсэн. За тэгээд ажилд нь амжилт хүсье. Яг тий. Таны хэлж байгаа наач юусе ястаа үнэн байна. Одоо бид ингээд нэг ерөнхийлөгч маань ингэж ярьсан байна л да. Би тэгээ өнөөдрийн ярилцлагыг бас тэгж нэрлсэн. Тэгээ нэг сэдв болгож оруулсан юм. Энэ цар тахлын дараах эдийн засгийг сэргээх талаар зөвлөлдөх уулзалт хийнэ гэж. Одоо бид нар чинь цар тахлын дараах биш цар тахлын үеийг ярих хэрэгтэй байхгүй юу? Яг зөв. Тийм. Тэгэхээр зэрэг цар тахлын үед бид нар одоо яаж дахиад хатуу хөл хорой тэргүү гал асаад одоо юу гэхээр 2-3 мянга, 4 мянга, 5 мянга, 6 мянга гараад ирэхдээ мэдээж хэрэг хүн болгон паникт ороод төр засгийнч паникт ороо ганц чаддаг юм гэж хэлээл нөгөө хөл оройгоо хий. Хөл орой хийхээр яах вэ? Эдийн засаг маш хэцүү байдалд орно. Бизнесийн байгууллагууд гэхэд бүгдөө хасахд орцсон явж байна. Юмны үнийн өсөлт бараг эн чинь одоо барилгын материалын үнийн өсөлт энэ төр болох 30% да. Барилгач ерөнхийд явж явж Монголын эдийн засгийн одоо энэ том дүн нүрэг үүрчваа салбар. Байшин барилгынхын үнэн өсчлөө, шатхуун одоо тослох материал бүгдөөрнгийнх нь үнэн өсчлөө. Хүнсний бүтээгдэхүүнийх нь үнэн дагаад нэмээд өсч юм. Одоо ингээд бид нар жишээлхэд Америкт одоо хамгийн чанартай хоол хүнс органик юмд аваад хэргэлдэг Монголд бид нэр одоо яг үү энгийн боломжийн нэг юм гэхэд энэ Монголд үнэтэй орч ирж байгаа хэрэг. Америкас үнэтэй биш бид нар чинь. Тэгэхэд Америк чи ямар цалинтай, ямар юутай билээ? Монголд болохоор бид нар тэгэхээр ерөнхийдөө бол энэ одоо хоол хүнсний үн өндөр байна. Эн чинь тэгээд ард иргэдийн одоо амьдралд асуудал одоо их гарч ирэн. Тэгээд энэ өвлийн хүүд нь одоо энэ үйлрэлд бол одоо бид нар энийг шуургыг тэгээ яг уу бас зарим нэг хүний ингээд юуг сонсоход одоо ирэх барьж байгаа нам маань бас хоорондоо зөрчилтэй байгаа юм уу? Яагаад гинц засгийн газар маань орж ирээд ингээд PR хийгээд унав?
яг бид нар улс төрөөс хол байдаг улс болохоор тэрний нь сайн мэдэхгүй юм. Гэхдээ энэ нь явжгаад төрийн докторгүй байдал руу орохгүй, энэ нь явжгаад одоо энэ нөгөө нэлээ хүчтэй шуурга дахиад ороод ирвэл одоо Баян Улгийн аймагт Ховдод Завханд болж байгаа энэ үйл явц чинь Монгол улсын хэмжээнд л удахгүй болоод эхлэх байхгүй. Энэ бол бид нэр цухтаа чадахгүй шүү дээ. Шинжлэх ухааны бод зүй тогтол нь энэ байна. Тэгээд ирэхээр наадах яаж вэ? Израильд одоо шилхэд ингээл маш хурдтай өсөөл бид нар чинь сая юусэн шүү дээ. Сайд одоо 850 төрх халдварын тохиолдолтой борж ирсэн. Тэр чинь 2000-3000 гараад ирэх, 2500-2700 гараад ирэх үед. Иннээс магадгүй бид нар тэр төвшин тэрнээс илүү төвшөндч хүрэх боломжтой. Тэгж байгаа тохиолдолд дахиад нөгөө чаддаг хөл хорой гээл тэгэл ганц тэрнийгач бид нар чинь сайн чадахгүй байгаа шүү. Автосаа явуулах, энэ юу яах. Тэгэхээр одоо нөгөө хуучин нөгөө мөрдөжсэн одоо шилхэд их 4 м квадратад нэг хүн байлгаад юм уу эсвэл ингэх юм бол одоо тэгээ дээр нь бид нар чинь бас одоо хүүхдээ 3 жил завсар дуурсан учраас одоо хичээлүүдэд оруулъя гэж юм. Ангид үргэлтийн маань хэмжээ 50 хүүхдэд байж юм. Оюутны байранд шилхэд нэг оюутны халдвар аваад ингэхэд л оюутны байрыг тэр чигээр ингийн одоо тусгаарлалтанд оруулаад нөгөө хүүхдүүдийн чи хоол хүнс тусгаарлалтанд оруулчихдээ тэрнийг яаж шийдэх вэ? Бидний төсөв маань ерөөхдөө бол нэг хүнд байдалтай байж байгаа. Айгүй их өр зээлтэй болцсон. Ингээд ерөөсө түмэн янзын асуудлууд байна. Тэгэхээр энэ болгоныгоо бид нар нэг л одоо зөв юунд орохгүй болов энэ цар тахлын үеийн эдийн засгийг бид нар сэргээх хөшөө бүр яаж сүрүүлчихгүй байх вэ? Одоо манай багийн бидний ярьж байгаа зүйл болохоор цар тахлын үед эдийн засга хэрхэн нураахгүй байх талаар, эрүүл мэндийн салбараа сүрүүлчихгүй байх талаар зөвлөгөөнүүдийг хийгээд бас тэгээ зөвлөөд яриад суугаад авах биш, яг бодиттой ажлуудыг хийх хэрэгтэй байна. Таны хэлж байгаа бол одоо түмэн зүг одоо тэр бүхний барилдаан, тэр наадам, энэ уулын тахилгыг хараад бол одоо тэгээ тэрэн дээр нисдэг тэр хөлгөлж очиод ингэж байгааг хараад бол одоо энэ хүмүүс эрүүл хүмүүс үү? Одоо энэ хүмүүст одоо ямар зөвлөх нь, юун зөвлөөд ийм юм бодоод хийгээд яваад байна гэж ингэж би бол одоо нэг үг хэлэхэд үнэн дээр их гайхаж байна. Тэгээд одоо юу эртний саяны гаргасан нэг гурван хороо байна шүү дээ. 3-4 хороо. Тэгээд одоо ингээд энэний яриад байгаа тэр үндэсний хороог ер нь байгуулчих яг юус 21 хоног боллоо шүү дээ. Тийм биз? Үгүй харин яг юу саад байгаа юм бэ? Энд дээр юусе тэр юу болов яг энэ бодиттой үннийг сонсъё гэж байгаа сонсоморгүй байх шиг байна. Ер нь бол нөгөө одоо шилхэд над шиг ч юм уу манай багийн эрдэмтэд шиг яг нэг тийм хүмүүс очоод үнэн бод байдал нь хэлэхээр тэр бол ерөөсөө одоо хамгийн одоо сонсох дурггүй мэдээлэл нь тэр байм байгаа байхгүй. Тэг бошуу шиг тэрнээс холдоод энэ ядаргаатай юмудаас холдоод одоо нэг сайхан юм яриа, сайхан юм бодоод одоо тэгээд сайхан уулаа дахиад сайхан бөхөө барилдуулаад одоо сайхан ажил хийсэн гэдгийг хэлүүлээд мартуулаад явах нь илүү сонирхолтой байх шиг байна л да. Тэг яг бид нар энэ яг нэг бодит байдалтайгаа нүүр тулж ерөөсөө чадахгүй байх гэж хэлж бодож байна. Яг бодит байдал бид нарыг ингээд нүүр тулуулаад ирнэ л дээ. Одоо шилхэд өнгөрсөн намар юмж авар юмжсэн ковид гоо зон гээл бид нар ч айгүй гоё юм болоолоор эсвэл бүх юм ингэн гээл ингэж ясан бид нар хэрэгжилсэн ковид гоо зон гэдэг чи үлгэр шүү тийм юм болохгүй ээ. Одоо ингээд зон дуусчлаа одоо намар болчихъя. Одоо нөхцөл байдал чи хүндрэн шүү гэхдээ одоо яаж ийм бид нар отхон тэнгэрийн тахлах хийн гэж байна. Бүх юм барилдаан сутаа хайхны тахилгыг хийчихлээ тийм ээ. Одоо тэр сутаа архны тахилга хийгээд одоо ховдод яагаад өсөөд эхлэв? Одоо говалтай дэсэн. За хүм баруун аймагуд бол тэгэл өсөөд эхлэн.
одоо яах вэ? Нөгөө аршаан сүлийнхэн үе болж байгаа хөвсгөл, арангай, үр хангай гээд аймагуудад бас өсөөд эхлэн одоо 9 сар хугацаа болоод ирэхээр Улаанбаатартаа босож орж ирнэ. Одоо тэр тэргүй одоо 7 хоногийн 25-наас хойш ингээд Улаанбаатартаа ороод ирнэ шүү дээ. Тэгэхээр ийм л юм. Тэгэхээр ер нь бид нар бол нэг тийм тухайн мөчтөө өнөөдөртөө л амьдардаг л тийм л хүмүүс юм уу гэж. Тэгээд тэр манай төрийн удирдлагууд бол ер нь яг бодит үннийг сонсоод сарын дараа, 3 сарын дараа юу болохыг сонсох ерөөсөө дурггүй. Тэгэл өнөөдөртөө амьдраад, өнөөдөртөө шийдвэрээ гаргаад, өнөөдөртөө л асуудал нь болж байвал тэгэл болдог гэж боддог юм болов уу гэж ингэж бодож байна. Тэгэхээр а тэгээ яг хөө ерөөхдөө бол мэс нэг юм байх шиг байна. Ман мэд шиг ч юм уу, манай багийн хүмүүс шиг өөрийн гэсэн бодолтой амийн дагуулж ярьдаггүй. А ер нь яг үнэн бодтой байдлыг өөрийнхөө бодож байгаагаар зөргөтэй хилчдэг тийм улсуудаас бушуухан шиг зайгаа аваад зүхтаад цүнхээ барьдаг, өөрийнх нь амийг дагуулж ярьдаг, магтдаг тэр хүмүүстэйгээ цуг байх нь тэр хүмүүсийнхээ үгийг сонсох нь илүү амархан байдгийн болов тэр хүмүүст илүү их тэр нь хэрэгтэй байдгийн болов гэж ингэж л бодож байна л да. Тэгэхээр энэ нэгэд одоо энэ нэг өвлийн хувьд яг одоо энийг бол нэг хүнийг айлах гэж бас хэлээд байгаа юм биш л дээ. Айлах гэж хэлж байгаа юм биш. Уул нь бол энийг айлах биш зүгээр яг бид нар асуудал бодтойгоор хандаад одоо энэ тэгээд яг одоо бид нар жишээлээ юу ингэж тавханд одоо ингээд хэл одоо яг ингээд ер нь юу болохыг бид нар нэг одоо уурчлаад манай багийн дотор яригдж байгаа зүйлийг би тавханд хэлэх юм бол одоо ингээд халдварын тохиолдолд өсөөд ирэхтэр яах вэ? Нэмэлт вакцинжуулалт гэж харанхуугаар л хийх байх. Тэгэж сайдынхын шийдвэр юм уу нэг тийм юм гараад тэгэл хүмүүсээ нэмэлт вакцинжуулалт хамрал гэж ингээд хамруулах байх. За ингээд хамруулахтай зэрэг янз янзын одоо сөрөг нөлөө ингээд юмнууд нь гарна. Энэ вакциныг эсэргүүцдэг хүмүүст улам илүү их гал өгдөж өгнө. За тэгээд яах вэ гэхээр нөгөө бидний судалгаа хийгээд энэ шилхэд нэмэлт вакцинжуултыг хийгээд халдварынхаа тархалтыг бид нар хөмж чадахгүй юу гэдэг одоо бол хөмж чадахгүй л юм харагдчихээн л да. Одоо биднэрт байж байгаа вакцины сонголтуудаар бол тэрнийг бол бид нар одоо хэлж мэдэхгүй байна. Тэгээд Колумбигийн их сургууль руу ингээд нэг дээжүүд нь явагдаа шинжилгээ хийдэг ингээд ирэхтэй юм хэд тэр нь тодорхой болох байх. Яг шин 50 гэдэг хүн дээр тэр сармжуулах эсрэг бид сармжуулах чадахгүй байна уу гэдэг. За тэгэхээр зэрэг гүн юу гэсэн вакцин чи хэрэгтэй ч юм уу хэрэггүй ч юм уу энэ стажинг бизнес болсон юм шүүгээл баахан хүн хардаад яв. Нөгөө вакцины эсрэг ярьдаг улсууд бол тэднийг нь илүү их яа. Тэгээд 3 дахь тун янз янзын асуудлууд гарч ирэх магадлал бас байж байгаа. Тэгэхээр энэ нөгөө шинжилх ухаанд итгэх итгэлийг улам их сулруулах байх. А манай төр засгийн удирдлагууд ч гэсэн ерөөхдөө энэнийг нөгөө сайлахгүй байгаа учраас ингээ харанхуугаар юм хийгээд өөрөө өөрснийгөө улам хөлрүүгээ буудах юм юм хийх баг. Тэгэл айгүй бол тун удахгүй л юух юм нөгөө засгийн газар нь огцорд юм уу яах юм тэгэл ингээл нөгөө бужигнаа мэн нөгөө төрөн солигдоол ингээл ийм юм болох болов уу гэж одоо имижийн тэгээд одоо энэ нь одоо миний бодлоор бол инкуб сайтч нь бол ер нь одоо ихтэй тутам мэдээлэл өгч ерөнхий сайт хуралд. Аха. Айчиг ер нь маш хямлтандаа айлгаад байгаа юм шиг тийм мэдээлэл өгд амжил. Хямлтандаа авч чадахгүй байгаа гэж шинжиж чинь одоо кейс нэмэгтэй гэдэг жишээ шүү дээ. Тий. Наадмын хийгээд байгаа гэж жишээ шүү дээ. Яг. Одоо орон нутгийн хамгийн дээд хүчтэй муутай эмчнэрийн хүрэлцээ нэрэгжил чадвар нь муутай газар хамгийн их гараад. Харин эднес ч одоо ингээд нааш орж ирнэ. Харин бүгд орж ирнэ. За ингээд л одоо нэг боо юм болох нь дээ. Үгүй харин. Одоо ястаа юу гэхин аим аим бодорой л гэж нэг кинон дээр гарч тийм юм хийхээс өөр. Үгүй харин. Тэгвэл одоо аим аим бодё гэхээр бас хэцүү байна.
амин бодё ихээр амин бодоод за яах вэ? Үхэн залуухан имерхүү хүмүүс бол ингээд бас амин бодоод үхэн дахиад нэг вакцин жуулт арав бүрийн хаалгаараа аваад хамраад тэгээд өөрөө ингээд талдрын хамгааллын гормай сайн баримтлаад ингээд яах вэ? Явж болно. Ахмад настай одоо би нэг нэг үнийг хэлэхэд одоо би ингээд нөгөө Наранжуул доктор битэр өнөөдөр ингээд ярьж байлаа да. За манай онн сургууль гээд ингээд нэг ашгийн бус хямдхан төлбөртэй хүүхдүүдийг сурах чи гэсэн сэтгэлтэй хэдэн ахмад багш нартай ийм байгууллага байна. Манай аав ээж хоёр тэнд ажиллаж байна. За аав ээж байгаа яг хөө бид нар ингээд нэг юм аргалаад одоо вакцинжуулт гээд ингээд нэг юм хэдэн муусан багш нартай одоо миний багийн багш тэр сургууль багшилж байгаа байхгүй юу? Би одоо багштай санаа зовж байгаа шээ. За тэгвэл за сургуулиас за вакцинжуултанд ингээд нэмэлт вакцинжуулт хамрагдах хүнийхээ тоо гаргаад өг. Одоо тийм ч бас нэг 60 70 хүн 60 гаруй хүнтэй болчихсон. Тэр хүмүүсийг би төрийн шийдвэрийг одоо хажуугаар нь яваад хийлэх чинь гэхээр хэрвээ ямар нэгэн асуудал чинь настай хүмүүс олонтой ямар нэгэн асуудал гарвал өстө би чинь нөгөө шоронд суух юм болно шүү. Ямар нэгэн асуудал гарвал. Гэхдээ тэр хүмүүсийн дархлаа тогтцсон муухан байгаа мэдсээр байж юм хийхгүй болохоор бас их хэцүү байна. Тэгэхээр одоо ингээд нийгмийн нүгэн үнэнээ хэлэхэд бол ингээд ацсан шалаанд орчиж байгаа хэрэг. Одоо яах вэ? За тэр хүмүүсийг одоо ингээд энэ шуурганд нь өвтүүл өвтөг. Тэгээд тэр чинь одоо хамгийн түгтээ юм 9 сард хичээл эхлүүлнэ гэд ингээд одоо бол сургууль дээр ерөөсөө ингээд эцэг эхчүүд ирээл хүүхдүүдэд шалгуулаад ингээд ерөөсөө маш хүн хөдөлгөө их байна. Тэрнийг за одоо хийж чадж байгаа. За эд бүх цонхоо онгойлгоороо хүмүүсийг ингээд дараалалтаа оруулаараа ингээд тэгээрээ за маска зүүгээрээ тухайн нүхний шилээр хийгээ гэж одоо байдаг чадлаараа л хийлж байна. Тэгэхээр бид нар ингээд тэгээ энэ хамгийн сайн дээр энэ уулзалт шилхэхэд энэ багш нарыг хамгаалах тал дээр одоо бид нар хичээл эхлүүлэх гэж байгаа тохиолдолд энэ дээр ингээд emergency бүр ингээд нэн хурдтайгаар арга хэмжээ аваад одоо энийг судалгаа уулна яваатгсан бол бид нар ядаж нэг ихний үр дүн гараад ирсэн бол уул нь бол одоо энэ чинь үхэнийг 7 сарын одоо 20-д бид нэр 20 тэрний хавцаа эхлээд 8 сар ихэр эхэлсэн бол одоо бид нэр баг үрдөнгөө гаргаад авчих. Эхний үрдэн гарч иж явах уу байхгүй. Одоо эхлээгүй байж байгаа юм чинь бид нэр энэ бол тэгтээ тэр одоо хугацааны хувьд бол ингээ хоцорчихлоо. Дельтагийн давлгаа ирэхээс өмнө бид нэр одоо маргааш эхлээл одоо юу гэхийн эхэлтгүүлэн бол 9 сарын нэр чинь гэж шүү дээ. 9 сарын 15-ны хавцаа бид нэр давлгаа ирэхээс эхлээд ядаж бид нар нэг 10 хоногийн өмнө вакцинжуулт эхлэх ёстой. Тэгэхээр 9 сарын 5-ны хавцаа байгаа байхгүй. Тэгэхээр одоо 9 сарын 5 одоо өнөөдөр 18, 19 гэсэн үг маргааш. Тэгэхээр бид нарт энэ хугацаа нь болчихчих. А гэхдээ энэ судалгаа нь дельта чинь сүүлийн юм биш учраас явах ёстой, явах ёстой. Ямар нэгэн байдлаар явах ёстой. А тэгэхээр нөгөө таны төрөний хэлж байгаа шиг яг одоо ийм нөгөө бүтцэн одоо төрүүчийн лоног хийлгээд амар сайхан шатар сайдл эрүүл мэндийн сайдыг Баттар захирлын тэр чинь шахаал за та нар одоо тэр юмаа танилцуул гээд гисэн. Одоо 7 хоног тэрнээс хойш өнгөрлөө. Танилцуулсан юм уу? Танилцуулаагүй юм уу? Бүү мэд. Тэгээ бид нар ийм нөхцөл байдалтай сууж байгаа байхгүй юу? Тэгэд яаж юм? Англиуд, Израилууд, Израильч айл эртний 100-аас хойш хийгээд сая хүний хамруулцсан шүү. Тэрнийхээ доо баримт дата гаргаад ирсэн. Англиуд яаж юм? Ингээд бүр ингээд тэн бустер судалгааны нэмэлт вакциндлтын судалгааны асуудал чинь 5 сард эхлэв, 4 сард эхлэв. Тэр нь ингээд байнгын засагдаад, нэмэгдээд, өвчүүд явж идэг ийм протокол. Тэр жишээлбэл бид нар Английн протокол дээр үндэслэж одоо тэр протоколыг энэ эрүүл мэндийн яам улсын онцгой комиссийн халдвар төвчийн судлааны үндэсний төвд бичиж өгч юм л да. Тэрэн дээр хүссэн дээрээ буулгаад Англи Монгол дээр бичиж өгч юм. Тэгээ бид нэрэл нөхцөл байдлаасаа л ингээл
аль болох зүхтаад ах юм аа. Тийм л юм харагдаж байна. Тийм л юм харагдаж байна. За баярлалаа юм болгоо санал солилцсонд. За цингэл. За юу юм танд сарын төргийа. Сарын. А өөрийн үнтэй цагаа зориулж ингэж хэрэгтэй мэдээлэл өгч байгаа талхмаар байна. Харах зэрэг гэж нэг юм хамгийн гол. Би нэг хоёр зүйлийг л тодруулах гэж байна. Аа. Бас ерхэд сая ярианы бас дунд өөр ихэнх бас үйдч яригдлаа. Ерхэд боловсролын салбарын талаар. Тэр нөө онгосон талаас боловсролын засгийн газраас ерхэд ихтэй сургуулийн шийдвэр гаргалаа. За үүнтэй холбоотойгоор онгосон талаас олсор шинж ухааны яваас мэдээлэлүүд хийлээ. Би нэг хоёр зүйл талаар таньсах гэдэг юм. Бас яг хөө нөгөө эрүүл мэндийн яам болсон энэ инко цайтай бас хамтарч ажилласан юм. Одоо манай боловсролын салбарт нэг чээ сургуулийн хийхэд эхлүүлэхэд ер нь энэ эрсдлийн үнэлгээ ер нь хийгдсэн байх юм болоо. Ямар эрсдэл үнэлгээ хийгдсэн байх юм болоо. Энд дээр ер нь яг нэг мэдээлэл өгөх дүгүй зүгээр засгийн газар одоо маш эрсдэлтэй шийдвэр гаргалаа гэдэг юм яриад өнгөрсөн. А гэтэл яг тэр эрсдэлтэй шийдвэр гэдэг яар энэ эрсдлийн үнэлгээ нь өөрөө яг яаж хийгдсэн гэдэг юм. Одоо энэ ялангуяа сургуулийн боловсролын тав одоо хүртэл насны хүмүүс маань ковид одоо ялангуяа дельта вариантаар одоо халдварлал ямар одоо шинж тэмдэг ямар одоо импакт өр нөлөө сөрөг нөлөө гарах вэ? Эний эрсдлийн үнэлгээ юм байх юм уу? Олон улсын ямар нэгэн туршлага кейс байна уу? За хоёрдугаар асуудал бол мэдээж та түрүүн бас ярьжин багц хүчний асуудал байна. Одоо судалгаагаар бол ерөнхийдөө 60 гаруй хувь нь 70 орчим хувь нь багц нарын хувь нь одоо Синофарм вакцин хамрагдсан байгаа даа. Тэгээ таны яриан дээр бол энэ Синофарм вакцин одоо Спутникуд бол одоо ер нь бол маш одоо дельта хувьд бол маш хамгаалалтгүй байна гэдэг юм яриад байгаа. Тэгэхээр одоо бид нөгөө боловсролын салбар руугаа одоо ийм эрсдэлтэй байдалд оруулаад сүултээ одоо тахин танхимчгүй цахимчгүй нөгөө хамаг багшлараа өвтгөхөд ийм болчихгүй гэдэг юм байна. Тэгээд энэ дэр бас ямар үнэлгээ хийсэн бол ялангуяа сургуулийн өмнөх боловсролчид 28,000 орчим багштай. За ер нь бол багшнаас бусад ажилтнаа орох нь бараг 30,000 40 орчим шигчдэг. Ийм байна. Тэгээд хамгийн яригтай цэцэрлэгүүдийн чинь танхимаар дандаа ажиллах нь цахимаар явуулахгүй гэж байгаа. Тэгэр одоо дандаа одоо ингээд танхимын сургалтаар явахаар энэ эрслийн үлгийн хамгийн гол мэдээ энэ хүүхдийг одоо энэ яг ялангуяа сургалтын орчинд бас яг ихний шиш тэмдэг энэ төлөв одоо талууд дээр бол багш нарыг одоо яаж чадахжуулж яаж энэ байдлыг ажиллах уу гэдэг олон олон асуудлууд маргацсан бас зөвлөгөө тусламжууд аюул их одоо хүртэл одоо 17 оногт одоо ингээд ерөнхийдөө 8 сарч одоо сүүл рүү орж байдаг багш нар маань ямар нэгэн арга зүй чиглэлгүй явж байдаг. Тэгээд танхимын сургалтууд дээр одоо ингээд явахаар хүүхдүүдээ шинжилгээ аваагүй вакцины хамгаалтаагүй. Тэгээд багш нар нь өөрсдөө шинж тэмдэг энэ юмыг яаж мэдээж одоо энэ танхимын сургалтын үед ойлгох гэдэг маш олон төвөгтэй асуудал бас үүсч байна л да. Тэгээд энэ дээр та бас нэг олон улсын судалгаа хийцүүлсэн юм гэж яасан бас байр суурь дээр засгийн газар дээр ялангуяа энэ эрүүл мэндийн яам дээр яг ямар эрсдлийн үйлгээ хийгээд юм шиг гарч байгаа гэдэг та бас мэдх юм болооч шүү дээ. Аашлаа. Цингэлээ хэцүү асуултууд байна. Маш хэцүү асуултууд. Би одоо шилхэд яг одоо ямар эрсдлийн үнэлгээ хийгээд юу хийгээд энийг болно гэж тооцоод байгаа юм гэдгийг үндэ ойлгохгүй байна. За ямар ч байсан энэ хүүхдүүдийн хичээлийг оруулах гэж ажиллах нь бол зөв гэдгийг бол мэдчихэе. Одоо манай сургууль дээр ингээд шалгалт оо шалгалт авдаг юм л да бид. Юу анх сургууль одоо юугаар алдартай юм хэрэг хоцрогдлыг арилгадаг одоо ерөнхийдөө хүүхэд болгоны жигд сургах гэж хичээдэг байхгүй нэг тийм философитой. Хүүхдийн тоо одоо ерөөсөө ингээд нго бид нар бол хүүхдэн дэвтэй тэргүй багтаа болчиход байгаа. Ерөнхийдөө анги дүүргэлтийн 28-аас доошо байга байлгана гэдэг ерөөсөө тийм бодлоготой. Тэрнээс дэше бол ерөөсөө тэртэй тэргүй болохоо байждаг. Тэгээд одоо бид нэр ингээд эцэг эхчүүд ирээд гуугаа за танаас л оруулаадах юм. Танаахыг л одоо ингээд хоцрогцсон хүүхдээ их сайн сургадаг гэд ингээд байна. Тэгээд төлбөрч багтаа юм. Одоо манай улсын сургуулиуд чинь 50 хүүхдтэй. За тэгэхээр тэр нэг 5 гэд чи юу гэж нөхөр 5 өдөр хичээлээ 5 өдөр
юу хийнгээд онл цахимаар хичээл. Тэр үед нөгөө ангийн 2 хуваагдаад одоо 50 хүүхдээ бол 25-25-аар хичээлх гэдэг шүү дээ. Тэгээ энэ болохоор зэрэг одоо боловсролын яам, эрүүл мэндийн яам энэ дээр эсвэл нөгөө бодоод бодоод бодын шиг дүр байгаа байхгүй юу? Айгүй түүхтэй нөхцөл байдал. Тэгээ одоо энэ дельта вариантын хувьд бол хүүхдүүдэд одоо өвчлөл нь их байна уу? Байна. Халдвар тараадаг гэдэг нь бол одоо New England Journal of Medicine-с өчигдөр нөө өглөө шилжилт гараад ирчихсэн. За тэгэхээр хүүхдүүдийнхаа мэдээж хүүхдүүдэд арай хүндрэл багтай байгаа. Энэ дээр одоо үндэслээд ингээд хийнэ гэхдээ за яг бид нар бол Америк шиг одоо маск зүүн зүүлэхгүй хэрэглэхгүй юм да маска зүүлэх юм. А гэхдээ бид нар чинь шилжилт агаар жуултын систем гэдэг юм манай сургуулиудад байхгүй. Америкчийн үхэ агаар жуултын системтэй тэрний сайжруулад одоо ингээд Америкт жишээлхэд өнгөрсөн жил хичээлүүдийг эхлүүлэхэд юу хийж исэн гэхээр их сургууль нь байна уу, дунд сургууль нь байна уу хамаагүй 7 хоног болгон хүүхдүүдээсээ тест авч исэн. Шинжилгээ хийж исэн. Тэгээд ингээд тодруулаад талбартай хүүхдүүдийн гэрлөөнд явуулаад ингээд ингээд хийж исэн. Бид нарт шинжилгээ хийх багтаамж байх. Бид нар чинь ганц нэг өрх нэг иргэн гэдэг нэг шинжилгээ хийгээд нэг тэгтэл бараг л одоо уйлах төгсөн шүү дээ. Одоо 18 тэрбум төгрөг зараад уул нь халдрын тохиолдол баг байх дээр бариад авах гэж үзээ. Тэгээд дийл нөхөр хийснийхаа дараа хамаагүй хурдан суллаж хаяад тэрнийг баллаа хийдсэн. Тэгэхээр зэрэг бид нарт одоо шилхэд хүүхдүүдээс 7 хоног болгон шинжилгээ авах чадамж байхгүй. Босод мөнгөтэй уус орнууч юм бол тэгж хийгээд хонгорхоо байлгаад байгаа байхгүй. А шинж тэмдэггүй асимптоматик зөндөө олон тийм тохиолдлууд гарах уу гарна. Тэгээд чинь хүүхдүүд ч очоод гэр бүл ихэнтэй тараана. Аав ээжтэй тараана. Өвөө эмээтэй өвөн. Ингээд л одоо асуудал эхэлнэ шүү дээ. Тэгэхээр энэ одоо нөхцөл байдлыг бид нар яаж зохицуулах уу? Тэгэхээр уул нь тэгэхээр их хэцүү асуудал байгаа наадч. Одоо би бол мундаг эрсдлийн үнэлгээ хийгээд мундаг одоо шийдвэр гаргаад ингэсэн гэхэд бол яг уу ямар ч үг байсан тэний бодомж бол орсон байгаа юм. За тэр хүүхдийн тоог багасгах хэрэгтэй агаар сэлгэлтийг 15 минут тутамд энтергээд энэ хамглан сайт бол хайцсангүй юм хийчи бодчих гэж зүтгэж байгаа сайт бол байхаргүй тэнд байгаа юм байгаа. Илүүтэн Монгол хөтөлбөрт энэ хамглан сайд нөгөө 8-10-ын дараг байсан бид нар нэлээ хамтарч ажиллаж үзсэн. Одоо эмийн хөнгөлтийн асуудал энэ дээр бол илүү одоо санаачлахтай юм хийх гэж үздэг хүн үү хүн юм уу? За тийм ч учраас хайцсангүй бас ингээд илүү бодомжтой энийг одоо сургуулийг хичээлүүлэхгүй болохгүй байна гэдэг. Тэгэхээр одоо ингээд сургуультаар орж ирж байгаа хүүхдүүдийг харах те 4-5 дугаар ангийн хүүхдүүд уншиж чадахгүй, 7 дугаар ангийн хүүхд хүрдээ мэдхгүй хурд сураагүй хөвгч ямар юмних нь математик багт тийм ээ хурд биш 41-ийг 2 туваа чаддгүй хөвгчүүд л байгаад байгаа шүү дээ бид нар. Тэгэхээр зэрэг босолын системийг бид нар ажилуулах хэрэгцээ шаардлага байна уу? Байна. Энэ хичээлийн оруулах хэрэгтэй юу хэрэгтэй? Тэгэхээр гэхдээ энэний яаж хийх вэ? Одоо яаж бид нар тест хийх вэ? Тэгээ тест хийгээр бид нар ямар нэгэн байдлаар энийг хийхээр худлаа. Тэр одоо ингээд бид нар ингээд ийм олон нарийн түүхтэй асуудлууд байхад бид ингээд уул дахиад наадам хийгээд санаа амар айгүй гой гой юм яриад ингээд яваад байгаа дарга нартай байгаад одоо миний лав бичлэхэд одоо ийм их асуудал харагдчихсан бол миний нойр хөрөхгүй ийм хүн хэцүү асуудлууд болоод байна л да. Тэгэхээр яг нөгөө үнэндээ асуудал юу болох гэдэг нь ойлгохгүй байгаа болохоор энэ бол тоохгүй л ах шиг байна л да. Энэ доктор Эдгүү
халдвартын дараа байна шүү дээ. Тий. Тэр хүн маань ерөөхдөө Twitter дээр ч тэр ерөөхдөө Delta ингээ болохоо байлаа. Одоо ер нь хичээл сургууль ер нь ороход хэцүү болох гэдэг гэсэн тийм жиргэж байгаа хгүй яа. Тэрвээ өөрөө халдвартын дараа хүм цааш эрүүл мэндийн сайд ингээд эсвэл эдгэртэ юу кэдэртэ хэлээд ансааруулж болтгомхта гэж бас уншиж 2 дугаар тийм Delta variant дээр уншилтдаг. Уншлуур манад байгаа юу? Яг уу энэ юу яаж байгаа юм? Нөгөө multiplex PCR гэдэг нэг ерөөхдөө нөгөө Delta variant-ийн чинь тэр нөгөө яг PCR-ийн шинжилгээ багхгүй юу? Яг одоо бол бид нар жишээлхэд геномын дарааллыг тодорхойлоод ийм байна гэдгийг бүр наривчлаа тодорхойлоод гаргаад ирж байгаа бол байхгүй байгаа. Тэрнийг бол яг уу манай Эрдэнэтийн баг Колумбиагийн их сургууль дээр, Стэнфордын их сургууль дээр хийлгээ тодорхой болсон. Хүсүүтээс Америк, Герман, Евро, Японд руу дээж явуулаад тэр нь бас тодорхой гарч ирсэн. Тэрний наадт нь бас ерөнхийн нэг дүр зураг авах multiplex PCR гэдэг яг тэр нэг генетикийн тодорхой орчин юунд нь тэр мужид нь за PCR тавиад үзээд энүүгээр ус хөрлөгдөж явах юм бол за энэ Delta variant мөн байна гэх. Тэгэхээр тэр multiplex PCR-аар хүсүүтээр бол хийгээд ингээд гарч ирж байгаа. Тэр бол бас нэлээд гайгүй найдвартай. Тэгэхээр Delta-гийн өсөлт бол одоо жишээлбэл баян үлгийгөөс 20 дэжээс 17-д гарч ирж байгаа. Ховдоос 55%-тай гарч ирж байгаа. Энэ бол тэгэл ерөнхийдөө бол шинжлэх ухааны учраас энэ чинь бол нэг тийм зөрөө зүудлах юм байхгүй. Одоо Улаанбаатар хотод бол ингээд оролцоогоор 30 орчим хувьтай болчиход байгаа шиг байна. 7 сарын ихээр 5% байсан. 7 сарын одоо 3-4-ний хавцаа. Тэгээ ерөнхийдөө зүудгтлийнхэн дагуу л явж байгаа. Энэ нэг оролцоогоор нэг 2 сарын дотор давмгайлах хөвлөр болно. Америкч тэгсэн, Израильч тэгсэн, бүгд газар тэгсэн. Тэгэхээр манай улсад бол тэгэл тун удахгүй давмгайлах хөвлөр нь болчихно. Тэгээ давмгайлах хөвлөр болоод одоо эн чинь бол эхний ээлж ингээд нэг нэлээд тийм алгуурх явж байгаа л тэгэл гинт нэг бөмбөгдөл өгч байгаа юм шиг болно л доо. Тэгээ одоо ингээд яг ингээд бидний ингээд хичээл сургууль орох үеэр ийм юм болж юм л доо. Тэгэхээр тэр нь одоо хичээл сургууль үеийг явах чинь нөгөө нийгмийн ингээд сайхан холиод өгч чинь одоо тэртээ тэр хөдөлгөөн бол маш их төвчж гисэн гадуур төвжээ маш ихтэй байна. Сургууль соёл хөөхтэй хүмүүс хөөхтэй оруулах гэдэг одоо энэ эрт 7 өнөخت бол бүр илүү их төвчж чинь. Тийм юм болоод байна. Тэгэхээр яг үр нь бол одоо эрүүл мэндийн сайд энэ нөгөө Баттүр одоо шилхэд эрүүл мэндийн салбарын улсуудын маань дуу хоолой бас тийм хүчтэй биш байна л да үнийг хэлэхэд. Одоо өөрийн чинь хэлж байгаа зүгэлдөө. Тэгээд Twitter дээр мань хөрөө бичиж байгаа Баттүртөө ингээл өнөөдөр ч ярьсан одоо бүтэн сая өдөр ч хүртэл ярьсан хэд хэдэн л удаа ярьлаа. Батруулын ихэдээ яг уу болж байгаа процесс нь ийм их юм болно даа гэж энэ нь бол одоо бас гадралж байгаа мэдж байгаа. Улсын онцгой комисс дээр засгийн газрын төвшөнд тэрнийг хүчтэй сонсох. Одоо улсын онцгой комисс чинь жишээлбэл юу шүү дээ. Ганцхан эрүүл мэндийн сайд, нийслэлийн эрүүл мэндийн газрын дарга хоёр л одоо нэг эрүүл мэндийн салбарын улсууд байх шиг байна. Тэг эрүүл мэндийн салбарынх нь болохоор тийм хүчтэй дуу хоолойтой биш учраас одоо биш хэсгээ дамар сайхан шатар сайдд бол 7 сард нэг удаа яриад Delta variant ороод ирсэн байгаа үед хамгийн түрүү хэлсэн юм болохоор энэ найр наадам яг тэр үед чинь нөгөө бүсийн наадам бүсийн уралдаан зохион байгуулалтын тийм бас мэс наатаа болёо чи гэж хэлсэн хамгийн түрүүнд наатаа болёо энэ уулынхаа тахилга мархлаа энэ зүйлээ бүгдөөрнгийн зогсоо тэр бүхний барилдаан тэр минийгаа болёо гэж тэгэхээр зэрэг тэр нь хэрэгжихгүй байна. Тэр одоо жишээлхэд энэ SARS коронавирусын хамгийн их түвхтэй юм нь супер спредер ивент гэж яриад байгаа шүү. Олон хүн цугладаг ийм үйл ажиллагаан дээр хэрэгтэй тесрэлт нь явагдаж байхгүй. Сонгуул бол одоо тэрний сонгогдсон жишээ гэсэн шүү. Ингээл тесрэлт явсан. Тэгээ одоо бол бид нар чинь тэр альфа ч юм бол тэр үед бол хайцсангүй гайгүй тахалт юу нь бол алдруулах чадвар нь бол хамаагүй бага байлаа шүү дээ. Бара 2 дахин бага байсан. Одоо бол энэ чинь 6-аас 8 хүн алдруулна. Тэгээ 6 хүн нэргээд 6 хүн 6-аас 8 чинь ингээ 36-аас 64 хүн болчихно. Тэгэхээрээс 2-3 хүн циклийн дараа л алдагдаад өгч байгаа байхгүй.
За нэг иймэрхүү л асуудалтай байна да хүмүүсээ. Тэгээд одоо бидний нэг ийм нөхцөл байдлын хувьд бол ихэл түүхтэй юм руу ороод байна. Тэгээд одоо хэдүүлээ яаж одоо энэ ард тэгээд гарна гарж ил таараа. Тэгээд та бүхэн маань гэр бүлийнхаа одоо нэг аман бодороо гэдгээ үед аль болох юу хийгэрэй гэж одоо илүү их хамгаалах энэ бүхэл талаар уншаарай, судлаарай, бодоорой. Тэгээд одоо халдвар хамгааллаа сайн хийгээрэй гэж л одоо та бүхнээсээ хүсье да. За, мөч удаан ярилаа. Зөндөө ч олон хүн асуулт асууя гэж байна. Тэгээд хүн болгоны асуултыг аваад хариулах данж цаг маань хүрхгүй юм. Тэгээд та бүхэндээ манай багийг сонсож анхаарал тавьж сонсдогт их баярлалаа. Монгол хүмүүр эрүүлэн их баталгаа хүч дэлхийн минь амар амгалан байгээ. Дараа уулзтлаа. Түр баяртай.